Сайн бацхан уу та бүндээ дава гараг бүрийн 21 цагт үрдэг NB Talk хүрэхэд бэлэн болсон байна. Мэдээж хэрэг та бүхний танил тав яг одоо эфирт цуларсан байна. Тэгэхэд орой мэндийг үргэе. Орой мэндийг үргэе. Мэдээж NB Talk-ийн ерөнхий эмчигч тургаа гшин бүрийн тод урстай PC мол Pepsi, Pepsi-тойгийн сургалтаа за тэгээд Family Purse First Palm Springs Resort and Villa хэлэхэд таатай байна. Яаж вэ? Яг нэг гадсан дээр дэвсэх чинь үгүй. Үгүй үгүй дэвсэлж үсэх гээгүй. Би ч бас тийм хүн одоо юм биш шүү. Тий. За, юу, цуврал ер нь хэр санагдаж байна ер нь? Өнгөрсөн долоогоос ер нь хаг бүсийн финалууд ер нь бид нар бүсийн финалаа нэг превью яриа тэрнээс хойш тоглолт ярьж амжаагүй байгаа тий. Амжаагүй болов. Амжаагүй. Тэгэхээр шууд тэгсэн чинь тоглолт ороод орох гэх үү? Зөв бас хамгийн ихний тоглолт ороод. Мэдээж Minnesota Timberwolves, Dallas Mavericks өнөөдөр өглөө болсон 3 тоглолт тийм үү? Талбад дээр Dallas 2-0 гээд цуурлыг илрүүлсэн байсан. За ингээд өөрөө дээр нь талбад дээр дээр. За ингээд өнөөдөр. Гэхдээ эхний хоёр цуур бол маш одоо юу гэдэг те өсөлтөөн те. Маш ойрхон оноогоор эцсийн мөч шидэгдсэн юм цуур байсан бол өнөөдөр Dallas цууралтай. Талбад дээр авсан да. Би өглөө энэ тоглолтыг тайлбарлах гээд ирж байхдаа замдаа ингээд явж байхдаа юрн энэ за энэ маш ийг үзүүл болцоо энэ оо азгүй тохиол гэхэд энд баазгүй энэ ард агзруу ингэж өвдөгдүүлнэ гэдэг чинь холимог толгойн дараа хүртэл хориотой зүр штэ үхлийн аюултай хүзүү нь хуурахч аюулт штэ хүзүү гимтсэн энэ бэлтүүд бас жоохон удаан байж магадгүй те их маш ийг үү тарих бол хүзүү тарих хөдлөг үү хүзүү нэг хүзүү нэг хүзүү штэ бас хэцүү шүү те ийм өндөр хүн том хүн бол те. Тэгэд яг ирж явахдаа ер нь энэ даалсын хамгаалт ямар байгаа юм бэ гэд харсан юм. Тэгсэн чинь плей-оффт Boston Celtics хамгаалтараа нэг даалс хамгаалтараа хоёр тоо билээ. Тэрээр хамгаалтараа хоёр нэгний хоёр тоогоо баг л 1-2 3-0 3-0 3-0 гэж явж байгаа билээ. За энэ тоглолт бол гэхдээ өнөөдөр энэ яг нь бол лайвли гарч яваад эндээс тоглолт сэргийж эхэлсэн шүү дээ миний сото тийм. 10 оноо байж байгаа байсан шүү дээ тийм ээ. Юу нэг лайвли гарч яваа сайн тэр антенны дүрцэн амар тохолттоос хаш сэргсэн оноо илүүсэн. Аа энэ. Йоо. За энэний араас дахиад нэг тоглоо. Энэ Лукагийн гол. Назрит. Йоо, салгоо гарна бүр. Тэгээ салгоо гартай юм шиг. Тэгээд энэ одоо 4 минут орчим болсон. Энэ цагийн 4 минутаас хойш анаа орвол бүгд довтлоо оруулаа. Минсод. Кайриг бид нар ямар амар тоглож байсан энэ мартчихжтэй хэсэг хугацаанд юу нэ? Гамптын алдсан. Өнөөдөр бүр Кайри дээр 2 нөө сайн амгаал чинь даблтын хийж хат голоор нь гарч ирээд лээ явчих. Ингээд тоглолтын эцсийн цагийг Гафертийн аль юу данк тавьсан байт юм аа. Загэ Миннесота бол маш хүнд байдалд орчлоо тийм ээ. Боломжгүй байдалд орсон. Боломжгүй 3-0-оос эргэж ирсэн баг байхгүй. За 154-0. Яна. Гого. Янас юу ах барахгүй юм ихэр 3-0 гэдэг үр дүн чи юусэн яасч үзээд тэнцүү яваад байгаа мөртлөөс барахгүй байна гэдэг. Ер нь төгсгөл дээр л ер нь яг дөрөв дэх хамгийн төгсгөл дээр л ер нь шийдэгдчихэд байгаа юм шиг хэвээр ер нь. Би Кайри Ирвинг, Лука Дончич хоёрын хослол Лукаг өмнө бид нар ингэдэг бас Лука өмнө нэг өндөр хүн шалт сайн супер од хослогчтой байх юм бол гоё байх юм байна гэсэн чинь болохгүй байна. Тэгсэн чинь Лука суухаар Лукагийн оронд Кайригээс бүр супер ур чадвартай нөхөр нөхөр байгаад хахаар энэ хоёр талбаадаар нীলэ хахаар дийлдэхгүй. Тэгээ тэр хоёрын дамжуултуудыг төгсгүй үздэж байгаа юм тоолох зэрэгэр юм ийм баг амар гав шүү. Бид даалсыг арай дутуу үнэлж хийж яг үндэ дээр билээ авт. Үнэхээр дутуу үнэлж хийж. Чи нэг хамгаалтын хоёр тугаа гэдгийг өнөөдөр жишээ нь мэдчихэнийг чинь дутуу үнэлсний гоо байхгүй. Ер нь бол анараас юу суурлын талаар яг уу бүтэн суурлын тул шиг даблтын антенны өдөрсдөр ирж байгаа. Гэтэ энийг яг телевизээр юу гэж тайлбарлаж байгаа гэхээр soft double гэж хэлээд байгаа. Soft double гэж юу гэж хэлэхээр яг бүр ирж ингэж хоёр хүн ажиллахгүй. Ерөнхийдөө ингэж double ирж байгаа нь урд нь зогсчихж байгаа. Тэгэхээр Anthony өдөрч яг хоёр тоолон дараа ярьсан нар хэлсэн байсан тий. За би
зарим нэг юм нь өөрөө тодлох хэвээр юм шиг байна. Дабл тим ирсэн ч бас би илүү агрессив байх хэвээр юм байна. Яагаад гэвэл би болохоор зөв шийдвэр гаргалт буюу ингээ пасыг задалж нөр сул хүмүүсээр тоглоулаад байна. Тэгээ энэ тохиолдолд жоохон баг нь фейлдэд байгаа буюу Карл Антони Таунс ажиллах хэрэггүй байгаа хөөхгүй. Тэгээд Даалсын хамгаалт үнэхээр сайн байна. Эсвэл за тэгээд мэдээж тоглолт ингээд дөрөвдөөр үе рүү тэнцүү ороод ирэхээр яалтчгүй одоо карьерийнхаа дуршид баг тий багач ирсэн. Лука Дончич тий дээрэс нь NBA-г авраад удацсан карьерийг хоёр тоглолтын төгсгөлийг илүү хийгээд байна л да. Энд бол гайх зүйл юу гэсэн аалах. Тэнийг юу ч юм. Тийм тэл Энтони Эдвардс сайн ганцаардж байна. Тэгээ Карл Энтони Таунс статистик бүх хүн бол харсан баг тий. Энэ цуврал тэрнээс муу шидэж байгаа тоглогч түүхэнд байгаагүй. 13.2 уртаа 3 шидэж байна. Тэгээ ялцгүй 2 одоо баг хамгийн шилдэгч хослол гэж хэлж болохоор уур чадвараараа ийм хоёр хүний эсрэг Энтони Эдвардсаас нэлээд ганцаарч байгаа харагдаад байна да. Тэгэл. Өнөөдрийн нөгөө нэг онцолж исэн бас нөгөө нэг Макденес Александр Уокерийн бас хамгаалт өмнөдөө Лука болон Кайриг бас хамгаалахад бас дутуул байхад юм л гэж байна. Өнөөдөр ихтэй бол тоглолтын 3 дугаар тоглолтын өнөөдөр хартал алдааны асуудал өнөөдөр сожигдчихсэн томчлах нь юм бодож байна. Яг бол Руди Гобер, Макдональдс, Конли 3 дугаар үе дээр 4 алдаатай болсод суцсан шүү дээ. Энэ нь өөрөө тэр тоглолтын бас нэг юм байсан уу байсаа. Би бол тэр алдааны асуудал. Уу яг тоглолтоо эргээ санах юм бол тэр 3 суудаа оноо илүү өрчсөн шүү. Руди Гоберийг сүулт оруулж байгаа. Би бол зүгээр хамгийн сүул зүгээр тасаж а Месада Тимбурсогийн тасалжуулагчийн баг энэ цуралд жижиг тавт за яг хөө тэр баг дундаа тэр шиг уг нь бол маш өндөр шүү дээ. Руди Гоберийг заавал тоглолтын төсөлд байлгаад байгаа. Тэгээ Назрид, Карлентин Даунс тухайн үед тухайн тоглолтод хин илүү шидэлттэй байгаа нь үлдээд хамт үлдээд. Би яг уг нь бол Назрид хин хоёр Карлентин Даунс хамт 3 дугаар үеийн төгсөл 4 дугаар үеийн баг сүүлийн 9 минут хүртэл хамт тоглоход хамгаалт ерөөсөө тийм хэцүү байдалд ороог байхгүй. Гобери гарч ирэхэд тоглолтын хэмнэл жоохон эргэжлээ гэж миний хувьд бол харсан. Гэхдээ шөдөө шийдэлтэй их шийдсэн баг нь ер нь хожил авах боломжтой шээ. Өнөөдөр зөрүүнд баг 2 дахин байсан шээ. 17:31 гэдэг чинь аимштай зөрүү. Тэр дөрүний дээр алдаанууд чинь тэр шөдөө шийдэл болж уурлаад байгаа юм шүү. Аа тийм тал байгаа. Гэхдээ яг зөв өнөөдөр тоглолтын төсөлд Месотогийн тоглогчид хэвлэе урал дээр шууд гомдолч л үлээ. Гомдлоор нэмэргүй л дээ. Шүүгчнэр адилхан үлээхгүй байна. Баг дээр адилхан контакттай тоглоход Лука дээр хийж байгаа. Яг нь Лука дээр хийсэн Мактенес нэг хоёр цалтаа бол нэг алтаа гэдээ үлээхэд плей-оффын үед бол үлээхэд хэцүү л байсан л да яг үнэндээ. Гэхдээ нэгэнт үлээгээд өнгөрцөн юм дээр тэн дээр тэр зүйлсд одоо анхаарал хандуулахгүй бүгчээрээ дайрах хэрэгтэй байсан. Улаан цай ингээд тоглолт ирэхээр шийдвэр бол өгсөн. Огт төдийлө харагдаагүй. Аа тэгээд миний зүгээр л бодож байгаа зүйл. Миний харж байгаа онцгой Месада Тимбурсог яагаад бүхэл бүтэн 3 тоглолт одоо өөрчлөлт хамгаалтан дээр Лука Дончиг давхар очиод байгаа. Стандер нь очиод заслан хоёр гээд очихоор нь давхар очив. Би энийг асуумаар байна л. Яг ямар үед Блицийг ашиглаад байгаа юм бол тэр Руди Гоберто байгаа нөхцөл Блиц ихлээр ялчгүй авжин дээр нэг хүн суул гараад Гоберт тийш очиж амжихгүй л байгаа юм л да. Тэгэхээр яг ямар үед яагаад Блиц хийгээд байгаа яагаад өөр юм ашиглахгүй байгаа гэдэг л. Хараа. Зүгээр төсөөлөл шүү. За Даллас Маверикс багийн төвийн тоглогчд цуурлын 2-р тоглолтод гэхэд Гафорд Лайвли 2 нийлээд 30 он авч байгаа юм. Өнөөдөр зүгээр Лайвли гинтэ гараа авч таа. Тэр үл Дэрк Лайвли энэ цуурлд оноогүй товтлого алдааг байгаа шүү дээ. Төвийн барьлаасаа энэ цуурлд ингээд за нэг тоглолтод ингээд 20 он алдаад байна шүү дээ. За бүр ингээд цуурлын 2-р тоглолтод 30 он алдаад байна шүү дээ. Энэ Никола Йокич авчдаг статистик багхгүй юу? 30 оноо гэдэг чинь нэг байрлалаас авчиж байгаа. Тэрэн дээр Никола Йокич дээр Кайри Ирвинг, Лука Донч гэдэг тасарцсан хоёр ур чадварыг нэмчихэд байгаа байхгүй юу? Миннесота Тимбер болсон өөртөө. Өөртөөх нь авч байгаа хамгаалтын арга барил. Тим биш байлгүй л да. Надад төвдөө оноо алдахгүй л да. Хоёрхан тоглолчд оноо алдчих л да. Тэгвэл би зүгээр ингэж бодож байгаа тайдас асуу гэж бодчихын. За мэдээж би бол лайвлиг өнөөдрийн гимтлийн ард ер нь тоглохор байсан ч 3-0 болсон юм чи дараагийн тоглолт тоглохгүй байх гэж бодож байна. Тим өртлөө яд ихгүй байна. Тийм. Ер нь байсан ч тэрийг бол хийхгүй. Яг бол 3-0 болсон баг тийм юу чи дараа нь дараагийн бүрт хомыг харж байгаа баг байх одоо бол тийм юм шээ. Тэгэхээр лайвлиг хасагдчихэл энэ баг ер нь одоо яг бод ер нь нөгөө Миннесотад давуу тал нь хэр үүсчих гэж хөө. Дараагийн тоглолт дээр гой мэдээж лайвли байх өнөөдөр яг зүр тэр сайн хэлжин заслон дээр давхар очингууд шорт ролл бүтэн одоо чинь лайвли гафорд хинч байсан заслон байсан тоглолч бүтэн шидний доор хүртэл гүөхгүй
хай пост дээр буюу торгуулийн шоу мавцаа зогсоод тэндээс нь дамжуултыг хин өгчөөд байна. Тэмүү тэндээс лайвлийн гарч байгаа шийдвэр дандаа зүг байга. Тэг тэг болгож байхгүй болчихсон. Лайвлийн гарч байгаа шийдвэр яага зүг гэхээр лайвли бөмбөг аваад залаад тогтлооны санаачлаггүй тоолгоч учраас зүг шийдвэр байга. Гафорд болохоор тийм гафорд болохоор бөмбөг аваад залхаа бодоод. Нэг тийм л ялгаа байна энэ хоёр дээр. Аа мэдээж зөв шийдвэр гаргаад байгаа нь тэр толс байхгүй болчоод давтал нь өнөөдөр Минсота харуулсан байхгүй юу? Тэр үнсэн шүү дээ хин Конли дүрт алдаагаас суугаад Кайл Андерсон үнсэн бүмүүг зоолгож байгаа байхгүй юу? Тэр үед Лука Дончиг Кайл Андерсон амс. Кайл Андерсон энэ цувралд Минсота угаас Лука Дончиг хамгийн сайн амлж тулч юм байна гэдэг нь л харлаа. Адилхан удаан болохоор юу? Адилхан удаан байна. Илүүтэй үл хийх байх бүмүүг таслах болохгүй байна. Зүгээр хэцүү байдлаар шийдвүүлгийг оруулж. Өөр юу ч хийхгүй. Магдалинас сур блокт гэж хийж ийн бүмгийн тасгаж өсөрж ийн. Лайвлигийн оронд юу нэгэн тоглож байгаа юм ер нь хэд юу авчрах бол. Одоо лайвлигийн оронд Паул өнөөдөр гарч ирлээ. Наад асуултууд чи хариулт тоглолтын 2 дугаар ус өгсөн шүү дээ. Лайвли гарч ирэв үү, Дуайт Паул гарч ирээд яаж бүтлгүүд чинь Дуайт Паулыг бүтлгүүд хэлдэг юм бид нар мэдээд байхгүй өнгөрсөн 10 жил мэдэх байхгүй. Ингээд сая ингээд Даас яагаад илүү байгаа талаар бид нар ярьлаа. Гэхдээ энд 3 тоглолтод 3 нь Минсота байсан бохоо. Тоглолтсон юм зүгт. Тэгээд өнөөдөр тоглолтын 3 дугаар үед хүртэл Антони Эдвардс 22 оноотой орж ирээд 4-р үеэс 2 хоног авсан. За чи Антони Эдвардс үнэхээр суперстар юм бол даа ч юм дээр дабл тим ирнү, трипл тим ирнү те. Бутаа талбаруу дайраад алдаа авдаг юм. Ямар нэг агаар багийн хоног явуулах хэрэгтэй Антони Эдвардс. Угсаа бид нар одоо Антони Эдвардсын юг энэ суралт өмнөх хойш шаттай харьцуулсан юг харж байна л да. Тэгээ яг эндээс шууд харахад Антони Эдвардстэй нөгөө дабл тим очоод тэндээс Антони Эдвардс задлаж байгаа гэдэг нь харагдаж байна те. 8 оноотой дамжуулсан бол юм шиг байна. Тэр товтлооны бүрт задлаад завж руу гаргаад завжнасаа төв рүү явлаа юм уу? Энд Энтерн Эдвардсаас задарсан юм буцаж хизээч Энтерн Эдвардс дээр очихгүй лээ. Очихгүй лээ. Тэр хамгийн сонирхолтой санагдаад байна надаа. Мен яг Назрид Карлин Таус хоёрчин хийчихээ. Өнөөдөр бол зөвхөн бас нэг сонирхолтой зүйл байсан. Карлин Таус 3-аас 7 шидсэн. Нэг чиг. Нэг чиг өгсөн чинь сүлд нэг хөлбөр явуулсан. Карлин Таус гэж нэмдэг. Тэр бүр гөлцөөч байгаа юм шүү дээ. Тэгээд энэ дээр бид тэний асуух байна. Цуглын эхний шатнаас нэгсэн одоо баг 10 онооны зүрхт болсон ба штэ. Авж байгаа наа. Энэ өөрөө яг бас нөгөө задуу тоглогч юм бас нөгөө туршлаг гэдэг юм шууд агтах тийм үү? Энтэр энэ зүйлс гарч байгаа. Тэр нөгөө бид нөгөө MJ-тэй одоо харьцуулаад байгаа хүн мөн штэ одоо. Ирээд тэгэхэд MJ бол плей-офф болонгууд оноо нь бүр улам нэмэгддэг те. Улам финал болонгууд бүр нэмэгддэг тийм тоглогч л байлаа штэ. Тэгэхээр мэдээж болог байгаа. Тодорхой хэмжээний нөгөө насан залуу байн зөндөө юм хэрэгтэй. Гэхдээ дараагийн тоглолт нь илүү агрессив байхгүй бол одоо байгаас нөгөө 30 оноог авахгүй бол ер нь Миннесота хочихгүй юм байна гэдгийг бол одоо тодорхой олчлаа шүү дээ. Тэгэлгүй байх уу? Би ингээд тоглолт үцхээсээ гадна Антони Эдвардсын тоглолтын өмнөх болон дараагийн тэр ярилцлагуудыг сонсох хамгийн дуртай байхгүй. За тэгсэн чинь 3 тоглолтын өмнө Антони Эдвардсын нөгөө нэг өөртөө ихтэй яриг сонсох гээд ахаа сонссон ч арай сонирн болцсон биш. Жохон өөртөө ихтгэлээ буурсан, ярианых нь өнгөн жоохон зөөлрцөн. Яг нөгөө ярддаг юм аа ярьжлагаа даа гэхдээ өнгөн нэрээ өөр болцсон байгаа даа. Энэ юу гэхлээр энэ үгээр мэдээ залуудаа юм шин туршлагагүй тий. Тэгээд бас баг зэргийн хаалтч байсан бах. Айскул зүгээр л даас баг хожигдоод дүгнэл гэж бодсон юм уу яасан зүгээр бид нар хожигдтой антинер самар итгэхи бардаж орж ирсэн болов гэж харсан. Нагцэг очихоо тэгээд Тэр залуу хүний л алдаа л да. Ур цувралын 3 тоглолтод бас нэг ажиглагдаа дозвол Минсота бол ингээд fire out хийгээд штэ. 5 тоглож, 5-аа 3 шум тойрсоод тэгэхээр нэг нэг голоор Нэтэн Эндерсл ер нь ингээд зай гарч ихөөд тэгсэн чинь дааслахоор 3 шуурууд очих хумж хамаагаад. Тэгээд Нэтэн Эндерсийн сайн статистик ахаар Нэтэн Эндерс яг мэдээж дундын сайн шийдэлтэй 3-аа шидэгтэй тийм 3-аас бол өндөр үнэтэй шийдэг бол бишхгүй юу? Тэгэд энэ дээр Dallas Mavericks зур хамгаалтын тактик зүв босруулсан болов уу гэж. Тэгэд Anthony Edwards оролт хийхээр нөө түүд нь одоо хин энэ Lively, Gafford гэдэг шиг доорцсод Edwards ороод нэгээр хаяад үлд шоноо олно шүү дээ. Тийм биш. Түүд нь 3 руу гар зогсоод Edwards орохоор доор нь Gafford зү Lively гэдэг маш атлетик хаалтыг хөндөр чадвартай хаалтууд байгаа. Тэгээ 3 зод. Тэгэд өөрөө товчхоор өмнөх хоёр суралд байгаагүй самрын амгаалтад болоод байна. За ямар ч юм Dallas Pack бол одоо 3-0 гэдэг амжилт бол ер нь бол зүгээр энэ юугаар ярихад бол одоо
аврагын талаар аврагалаа гарчлаа гэдээ бид нар ярьж болно шүү дээ. Яг үүний түүхэн нөөрөө 154-0 гэдэг байгаа юм чинь тий. Бид нар ярьж болно. А энэ баг гэхдээ үнэхээр тэр үлдлийн дундх солилцоо нь ямар ашигтай, ямар аимшигтай солилцоо байсан юм бэ гэдгийг бид нар энэ одоо шууд харж байна тийм үү. Уулын гэсэн мэт дадас гэдэг баг чинь плейнд үлдлийн турш плейнд явж ирсэн шүү дээ. Төсөлд ав. Тэгээд хамгийн сүүлийн нэг сар энэ баг дэше гарч ирж байгаа. Илэр орсон баг. Тэгэхээр явн чангарч яаж болдгийг бас маш харуул. Тэр ч байтугай энэ солилцооны одоо нөгөө нэг үнэлгээг нь D гэж өгсөн шүү дээ. Тэгсэн. ESP. Тэгэхээр энэ солилцоо юм уу? D. О тийм үү? D үнэлгээ. Тэгэхээр энэ солилцоог бас хүмүүс төдийлөн бас нэг амар ийм импакттай байна гэж бас бодоагүй л байсан байх. Гэхдээ одоо энэ Гафорт болон Вашингтон хоёр яаж тоолж байгааг бас харуул. Гэхдээ NB токен зүгээс бол энийг бол A байна гэдгийг бол хэлсэн шүү дээ. Маш сайн солилцоо. Дэндүү сайн солилцоо. Сайн солилцоо. Энэ сайн солилцоо. Юу ярих юм бэ одоо NB-ийн финал төрчихсөн шүү дээ. Лука Дончич NB-ийн финал тоглох хэвээр юм бохгүй юм. NB-ийн финал тоглох хэвээр MVP болох хэвээр, NB-ийн авраг болох хэвээр хизээ вэ гэдэг л бохгүй юм. Бид нар ярьж байгаа хэвээр. А энэ байдлаар хамгийн гол нэг сонирхолтой юм байна. Лукаг ингэж хамгаалдаг байсныг анхаадаа л харж байна. Кайри Ирвинг угаасаа хамгаалц чадаа гэдэг би нэг гимтдэг финалын цогц юу вэ? Тэрэн дээр нэг Голд Стейт төрүүлдэг жил Кайри Ирвинг ихний тоглолт нар Стефиг аягүй сайн хамгаалж байгааг гимтсэн бохгүй юм. Тэгээ Кайри сайн хамгаалдаг. Кайриг хамгаалж байгаа үед энэ одоо плей-офф хамгаалж байгаа тоглолт нь 40-50 шүвтэй товтолж байгаа. Тэрэн дээр Гафорд, ПЖ Вашингтон, Дэрик Джонс Жуниор гээд хамгаалтан дээр угаасаа сайн хүмүүс байгаа. Улиралд ягаад энэ хамгаалт ингэ бүр төгс ингэж анхаарал татахаар ажиллахгүй байсан бэхэр нь Лука ч тэнд үзээ яваадсан бохгүй. Одоо тсэн чи Лука яаж ийн гэсэн чинь багаа битиг хөөрөөдөө тайвшргаа тайвшруулж ийн хамгаалтан дээр өөрөө амиа тавьж ийн амиа тавьж ийн хүн хөсвөл хамгаалж болдгоо ма гэдэг ингээ харуулж байгаа тод шээх байхгүй хөсвөл сагсан үзэж болдгийг хөсвөл хамгаалж болдгоо Либронийг яг тод хийдэг штэ хөсвөл амар хамгаална хөсгөхгүй бол тэгэл үзэл явж байгаа. Тэгээ Лука хамгаалаад ирсэн чи энэ баг супер хамгаалалтаа боглосон плей-оффын шилдэг хоёр дахь хамгаалалтаа боглосон плей-оффд угаасаа хамгаалт л ялтгалж байна. Лукагийн өнгөрсөн 7 хоногт нэг хэдүүлээ цуурлах гэсэн юм ярьж байгаа. Лука Дончичиг нэр одоо энэ цуурд бол зүгээр баг дахин шүтмээр санагдчихэ. Тэгэл нөө нэг өвдөгрөөнд гэхдээ ямар нэг юм хийгээл ах шиг байна. Тоглолт болгон дээр яг нөө цустаа болоо. Яг тоглолт 3 дугаар 2 ороо 4 руу ороод тэгэхээр өвдөгнөөс нас хараад байн тий. Тэгээ уусаа маш том хүнд гимтэлтэй тариал хийгээд. Тариал ямар нэг тариал хийгээд байгаа. Тийм бах тий. Тэгэл баян өвдгөн цустай тоглож буусаа. Уу яг тариа гэдэг нь одоо дом бомбоо шүү дээ. Тийм бах. Зүгээр нэг ингээд нөхөн сэргээх юм юу вэ? Нөхөн сэргээх өвчин амдах өөр юу вэ? Тэгээ яг энэ дээр ирсэн тоглогчид одоо тэгэл өөрийгөө дайчил бүтэн тоглоод дуусгах байх. Тэгээ амин ийм гимтэл өртөлтэйгээр ингээд тоглоод байгаа. Тэгээд бага ингээд 3 тик гэдэг амжилттай бүсийн финал явж ийн гэхээр Лука Дончич үнэхээр бид нар анх лигт орох нь ингээд тэр нэг хайп н хүлээлт маш өндөр өссөн шүү дээ. Тэгээс сүүлийн одоо яг үндэ энэ жилийн өвлөлийн дундуур солилцооноос өмнө бид нар Лука за Лука энэ чигээрэл ингээд дууслаа гэж төвшөндөө ингэж байсаар байгаа. Яг тэр нь гэсэн чинь арахгүй багийн хамтагч нь дутуу байсан биз шүү дээ. Тэгээд одоо яг хүссэн төвийн тоглогчийн авчиад өгчлөө шид хамгаалтын нэгдгийгээ дэмж 2 сайн тоглогч байна. Тэгээл мэдээж карьер рэнк гэсэн гайхалтай ур чадвартай хамтагч байгаа. Тэгээд Лука зүгээр сагсан мэг өнгөрсөн жил бид нар Йокичийг магтаасан энэ жил бол Лука. Чи Лукагийн 6 дахь жил байхаа тий. 6 дахь жил байна шүү дээ тий. 6 дахь жилдээ NBA-ийн аврагт одоо ирчихлээ та тийм ээ. За дараагийн юмсын сурлууд ихтэй дуусах болоогүй гэдэг хэлээ. Ягаад бол 3-0 гэдэг бол боломж Миннесотад байсаар байгаа. Хар нөхөнд унсан тийм ээ. Тэгээ хар нөхөнд рүү унсах гэдэг нүхнээс гарч иж байгаа болохгүй гэж тийм ээ. Угаас гайхамшиг бүтээх гэж л бүх хүмүүс хичээдэг. За, Cleveland Cavaliers баггийн талаар бүгд ярьцгаая. Яг үлгэн дуулсан багууд мань бол бүгдээ нөгөө шууд ажилд ордог шүү дээ. Big Staff-ыг ажилласан жилээс би энэ дээр яран гайхаад байгаа. Cleveland Cavaliers-ийн амжилт бол дасгалжуулагч халах хэмжээнд байгүй байх гэж би зөв хувьд бодож байна. Та нарын бодол ямар байна? Шанар. Санал нэг байна. Charles Barkley ч гэсэн одооноо баг хожигдохоор л дасгалжуулагч халдаг юугаа болоо ч. Тэгээд Cleveland Cavaliers багийн удирдлагууд Доно мичлэг авчирснаар энэ баг аврагын талаар өрсөлдөх хэмжээний баг болно гэж бодсон юм шиг л. Тийм ч учраас хүлээлтэн төрөөгөө гэж халцаа гэж би ойлгосон. За тэгээд урд нь бид нар ярьсан. Доно мичл энэ багт ирснээр Эвен Мобли, Дэрис Карл ингээд тоглолтчдын үүрэг нь багасаад, оролцоо нь багасаад тэгээд 90 нэг Доно мичлэг ирэхээс өмнө сайн байсан баг шүү дээ. Сайн тоглож байсан баг.
ер нь бол зогсон байдалд орсон гэж яарч. Тэгээд тасалжуулагчаас буруу гарч байгаа бол тэгээд өдөрлөгүүдийг нь өөрсдөх юм шийдэх асуудал гэж бодож байна. Маркус Морис ч гэлээлэн дэ цай байсан тий. Маркус Морис сайн нэг шууд нэвтрүүлэг болон подкаст үүрээр Би Кристофыг хувцаслах өрөөнд нэг дуу хоолойг алдсан гэсэн тийм байна. Доно мэдэл байгаа юм чинь алдсан шүү дээ. Уу харин тэгэхээр нөгөө хувцаслах өрөөнд манлаллаа алдсан буюу нөгөө тоглогч нар дундаа ингээд хүндлээ алдсан бол тэгээд тэр тасгалжуулагч явсан дээр л тийм. Тийм. Үнэхээр яг тэр үнэн. Яа тэр нь одоо чинь мич тэр бол мичлийн нөлөө л дөө. Одоо тийм нөгөө Гарланд мичл гэрээвэл Гарланд явна гэдэг яриач юм. Багтар хагарал үссэн шинэ шүү дээ. Тэгээд тэрийг нь зохицуулж чадахгүй байна гэсэн. Гэхдээ захисэл дээр мөндөд тасрах хүч болсон юм шиг байна гэж байна. Big Staff-ийн сүүлийн 4 жил нь 2020 онд хийх гээд байгаа сагс нь бол бас гоё сагс. Гоё сагс юм зүйлээ яваа. Тэгээд Cleveland Cavaliers-ыг тогтмол ингээд сайн удирдах чинь сүүлийн 2 жил плей-оффт орлоо л гэх. Тэгээд тэр нөгөө Aaron Mobley-ийн хөгжил тусаад болж байгаа гэдэг нь санал нэг байна. Сайхны стат харахад Cleveland ч одоо хасагтаад хэр удаж байгаа байлоо тэгээд тэгэхэд одоо плей-оффт онцсож байгаа блок болно. Бүгд тасалтаар Aaron Mobley 10 хоног хасагтаад 11 өнөөдөр 11 хоног нь болж байгаа нэгт явж байгаа. Кандидат хэн байж болох вэ? Тасалжуулагч одоо тэгээд шууд шинэ кандидат болж байгаа. Одоо шинэ хүмүүс л баг. Одоо тэгээд шинэ хүмүүс гэдэг нь одоо бидний мэддэг тасалжуулагч байгаа болов уу? Туслах тасалжуулагч нар амирх яригч шүү дээ. Одоо баг туслах тасалжуулагч гэж одоо тоглогч нь тасалжуулагч нар нэлээ яригч байгаа. Тэгэхээр шинэ тасалжуулагч л ер нь орж ирэх болов уу гэж харж байна. Сүнс нөгөө хинтэй гахаад уулзах гэж юмсэн үү? Танайхан. Дарын хамтаа гахаад. Second chance нөгөө second chance гэж магадгүй дарын хамтаа гахаад ирэх гэж байна. Чи энэ Facebook дээрээс худлаа мэдээлэл уншаа. Тэг тийм дээр харж үнэн чамаас суучих байх үү? Харин тийм худлаа байсан юм уу? Би тийм мэдээлэл хайж байгаа. Худлаа мэдээлэл уншаа болж байгаа. Би чамаас асуух гэж юм. Чамд ер нь чамд болоо ингээд чиний яг юм би юу таардаг хүмүүс хэлэхэд нь фейсбુક дээр унссан болгондөө би тийм би хайр таарчад энэ удаа гүн чамаас суй гэж бодоод байна. Хамгийн их сурвалжтай юмд итгэж байгаа. Фейсбુક амьдрал биш шүү. Фейсбુક амьдрал биш юм биш үү? Сошиал би зүгээр амьдрал биш шүү. Яг тийм нэг бага хэрсэн мэдгийг зур шалгасан юм аа. За. За тэгээд 23 24 оны нэг А бас дээрэс нь ямар ч тэнэг хүн халсан дасгалжуулагчтайгаа дахиж уулздаг байгаа шүү. Өдөрлийн нөгөө шилдэг руки тоглогчдын нөгөө бэлгийн баг татчихо тээ. Шинэ тоглогчдын гэх юм. За нэгдүгээр багт Chet Holmgren, Jaime Jaquez, Brandon Miller. Ямар бол Brandon Podziemski? Ямар Podziemski? Brandon Podziemski хоёр. Brandon Podziemski л үү? Victor Wembanyama, Keontae George. За Keontae George тэр бас Triple J явах тий. Lively, Thompson, Wallace, Case No Wallace. Энэ ирлэгдэгөө ганц тоглож байгаа шүү тий. Scoot Henderson, 3 draft-ын 3 сон. Scoot Henderson гэхдээ энэ 10 дээр яаж харахгүй. Яаж харахгүй. Одоо тэр Scoot Henderson чи яг нэг бидний өмнөх дугаар дээр ярьдаг нэг draft combiner амар би хайлтдаг чанар нь амар байгаа. Тэрнээс яг тоглолтын арга барил юмнууд нэг түүхий байна. Энийг би танаас асуу. Ер нь одоогийн анхаар энэ 23 оронд энэ үлдэлтийн ер нь rookie бол ер нь бас Эний хүч хэг ангид дүр нь орох уу? Сайн сайн энэ харалтаа. Энэ сайн ангид орох хэрэгтэй тийм ээ. Виктор Чэт 2 гэдэг чинь өөрөө энэ ангид драфт хийлсэн. Одоо Лайвлигийн тоглож байгааг харалтаа. Ингээл энэ гурав за Хакест, Брэндон Миллер, Поджимский гэдэг гаргашаа тавихуд энэ гурав нэр чинь өөр амар том гурав нэр болчихж байгаа юм. Тэр энэ драфт анги сайн. Сайн сайн. Гэхдээ бид нар юг дутуу өрнөж болохгүй. Брэндон Миллер бол энэ аягүй мод тоглож болох чадна гэдгээ ихний гажил шалгалтаа шууд харууллаа шүү дээ. Яг өөрийнхөө дээр та юмд байдалтай бол апс те. Нилийн гол утгачгаар байна. Энэ бол Пол Джордж шүү те. Подиумсгийн чинь бол Golden State Warriors-ыг бүр дэр юуны дунд үлгийн дунд бол бүр бас хитэн толтон ширсэн шүү дээ. Тэр боломж байгаагүй байгаа аахгүй болж шүү. Подиумски биш Поджемски. Поджемски гэж хэлдэг зэ. Чи Подиумски гэдэг юм. Поджемски гэдэг те. Би бас мэдчих уу? Чамаг бол бас хэл тустай байна. Тэгээд хэл тустай юм бол ягаад Подиумски гэдэг юм. Яг ч хүчтэй байна. Миний драфтууд ер нь ирээдүйд ч гэсэн нэгэн хүчтэй анги болсон гэж бол дурсахтаар тийм анги болох байх гэж бодож байна. Энэ тал дээр ер нь тэн нийлчин. Тэгэл энэ бол уусаа тэр төгөл нөгөө түүхэн хүмүүс байгаад байгаа шүү дээ энэ чинь. Тийм. Хүлээлт өндөртэй байгаа. Тэгвэл бас энэ улирчс өөртөөс харууллаа. Руки жилдээс блокер тэргүүллээ гэж бод. Шилдэг бүр хамгаалалт тоглогч хоёр тоглоо. Бүх юмгаараа тий. Тэгэхээр сайн тоглогчтой байна. Тэгээ ер нь тэгэл нэр ч юм уу одоо тэр юмнаас нь хайпнаас нь бас болж үнэлж болдгоо юм байна. Ер нь тоглогч нар орж ирэх хин яаж тоглохыг нь бас харж штэ дараа нь явуу тоглогч вэ гэдгийг нь бас мэдгэдэм байна. Тэгэж штэ Минама Чет Хорнос гадна Брэндон Миллер, Кьонте Джордж гэсэн суперстарын потенциалтай тоглогч нар
байна мэдгүй. Хоёр дахь гурчлаас бүр өсөх тийм боломжтой. Скул дээрээс ч гэсэн хоёрчлаас өсөж. Дээрээс нь бас энэ залуучууд яг ямар багт хаана очиж байгаа вэ гэдгээсээ айгүй ашилтгаалж байна. Одоо лайвли байна. Лайвли магадгүй өөр одоо хаана ч Шарлотт байж байх ч юм уу. Нэг өөр газар байсан бас ямар ч анаа дуудлаа яаж явж байгаа юм бэлээ. Тэгэхээр бас ямар багт очиж байгаа гэдэг нь бас аимж. Тэгээ дээрээс нь бас боддтой тэр нэг зарим тоглогч нар тэр боломжийн тухайн баг нь гаргаж өгч бас тийм. Гаргаж өгөхгүй дарагдцсан бас зөндөө тоглогч нар байгаа байх. Тэгээс илгийн сууж байгаа бас гоё тоглогч нар байж байгаа юм уусахгүй үсэхгүй тийм ээ. Тэр зүйл нь хамгийн чухал зүйл баг тийм үү? Ялтаа тийм үү гэдэг нь. Тэр нэг өөрсдөө боломж гаргаад гараа гараад ичтэн зэ тоглогч нар чинь. Тийм шүү. Зарим нь тийм тоглогч хийдэд шүү. Тоглогч хийдэд шүү. Тэгэхээр энэ л өөрөө уцаагийн хэсэг оронд бүгд эргээ уулзсаа энэ бидогт хамтугаар завсаа. Энэ бид тогт хамтгаа бүх хүмүүстэй баярлалаа. За тэгээд та бүхэнд өнгөрсөн сая хасаасан бол бид нар хоёр дахь хэсэг өнөөдөр явж байгаа гэдэг та бүхэнд хэлмээрээ. За тэгээд түрүүн бол бид нар өрнө төсөний сувралыг ярьсан. Одоо бид нар бас ер нь энэ бидтэй холбоотой мэдээллүүдийг хэсэг эхлүүлэе гэж бодлоо. Ер нь удахгүй ер нь цалин тоглогчны мөн цалин ер нь одоо байгаас ер нь баг даблтна гэж бас ярих баг ярьч болно тийм. Маш өндөр болж эхлэх нэ тийм үү. Тэгээд энэ нөгөө телевизийн гэрээ энэ бүх зүйл бас маш их нөлөөлсөн баг тийм ээ. 90 сая хүрхнэ ер нь удахгүй. Тэгэхээр энэ бол энэ бүгэн тоглогчд энэ үл гэхдээ бүр аимшд үлддэг юм юм байна шүү дээ. Тийм шүү дээ. Одоо чинь ер нь бол 40 сая, 45 сая. Энэ жил хамгийн их 50 сая авч байгаа хүмүүсийн талаар ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр энэнээс чинь дахиад нэмээд 40 сая ихээр надад таалагдж байгаа юм бол гоё. Одоо роль тоглогчдын цалин нэмэгдэж байгаа нь бас аюулгүй таалагдж байна. Нөгөө утгад бол муу утгын бүгд бид хараа гэж бодчих юм би яст дахвар энэ дээр. Жишээ нь 90 сая авах гэдэг чинь нөгөө тоглогчдын нөгөө эрх мэдэл, нөгөө тоглогчдын нөгөө нэгтэй эго те тэр бүхэн бүр дийлхэх болох юм шүү. Түүлдээ дараагийн хүмүүс нь бэлэнгээл тий ажиллаж болно л доо. Яг бизнес нь өөрөө томорж байгаа учраас бизнес зөв цалин нэмэгдэж байна л гэсэн үг шүү дээ. Өөр бусад зүйлүүд бол нэг өөрчлөгдсөн юм байна. Телевиз дүгж байгаа юмуд нь л нэмэгдсэн мэл шүү дээ. 30 сая яалаа 31-ээс 32 оны үйлрэлт. Биш 32-оос 33 оны үйлрэлт анхны 100 саяас дээш цалинтай дуусах гарах боломжтой гэж. Тэгээ 30-аас 31 88 юм байна. Эн чинь тэгээ нөгөө тентигээс одоо юу шилжиж байгаа юм зү? Эрен бисэр үйл шилжиж байгаа зү? Тэг мэдээж давуулж гэрээ хийж авж байгаа л гэдэг тийм. Ер нь бол юу яаж байна гэхээр энэ юу гэлтгэж байна вэ гэхээр одоо Америкт энэ платформуудын өрсөлдөөн бүр утгаалтцсан. Нэг юм аппликейшн гарч ирэл тэр нь хөгжөөл кинонуудын премьер хийдэг болоод спортуудыг гаргадаг болоод тэгэл одоо нөгөө бүтэн сөдөр NFL өдөр хагас өдөр коллежийн сагсны өдөр дөрөлт өдөр бол NBA-ийн өдөр гэж ингэс нөгөө ингэж тэнцүү хугадаг гэсэн. Одоо ер нь бол нөгөө NBA, NFL хоёр өрсөлдөж эхлээд NBA бүтэнсээ төрөл тоглолтуудаа ингэ өдөржингөө зоодаг болсон. Энэ юу гарч байна гэхээр NBA гарах нь өөрөө тухайн телевизийн рейтинг болоод үзэлт байгаа тань. NBA өөрөө өсөж чинь. Тийм учраас NBA-ийн өрсөлдөөний төлөө Amazon хүртэл орж ирж байна. Amazon орж ирж үнийг өсгөж хэж байгаа шүү дээ. NBC буцаад орж ирж байна. Тэгэхээр энэ юу гарч байна гэхээр мөнгө их олж байгаа бол тоглолчид ашиг хүртнэл гэсэн үг. Аа тэгээд зүгээр хуучны тоглогчд бол гомдлох. Насаараа 10 хэдэн жил зүтгэснээ нэг 50 сая доллар олоо бууцсан, эсвэл 100 сая доллар олоо бууцсан чинь тэрийн нэг хүчлээ. Дараа 10 жилийн дараа нэг хүлэрэл тоглоал насаараа эсний хийгээл. Ингээс сууж байна. Энэний хамгийн том зүйлээс нь ер нь LeBron гэж ярьж байгаа юм байл шүү дээ. Тийм үү? NFL ч юм уу, baseball ч юм уу тий. Айгу өндөр цалинтай байгаа шүү дээ. Тэг бол LeBron-ийн одоо карьертэй хийсэн 20 жилийн амар өндөр түвшин топ байсан цалин магадгүй дараагийн тоглогч нэг 10 жилийн дотор хийчих واخхой. Тэг хүн болгон LeBron шиг л тэр юм том болж чадахгүй нь. Бизнес цай авах, бизнесмен болж чадахгүй тийм. LeBron яг зөв мөнгө хатуу байх үеийн тэр бодом хамгийн сүүлийн тэр бодом юм шүү. Тийм. Юу? Тэр 90 сая гэдэг чинь одоо амар гоостой. За татвар төглөө өглөө гэхэд 45 сая, 40 сая. Тэр 50 хэдэн сая гаргаад авах. Зүгээр одоо NBA зөнгөж хаалгаар шагаал гараа авсан тоглогч нар овоо цалинт. Тэрийнхээ мөнгийг биш насан туршдаа амжилт мөнгөөр хийчихдэг. Боломжтой шүү дээ. Зүгээр нэг бенч сууж байгаа тоглогч нэг 2 жил бенч суугаад 20 сая доллар авчих боломжтой байх шүү дээ. Зүгээр 4-5 сая доллар авах бол тэрийг ер нь зөв хуваарлаа ингээ зөв хөрөнгөөр хийх ингээ насар амжилт мөнгө олчих. Монгол Монгол ирэв лөө. Юу яриад байгаа юм бэ? Америкт 2 сая доллараар дуусган дуусган зүйл. Хангалттай амжилттай юм дээ. Доллар гэж сая гэдэг чинь үсэн сая шүү дээ. За бүгдээ давхар сая юу гарсан бөл нөгөө All NBA-ийн тим зарлагдсан. Билэгдлийн баг болсон байгаа. Тэгэхээр 1 2 3 дугаар аа, тийм ээ? За энэ бол юутай холбоотой гэхээр нөгөө цалин ингэж өсөж байгаа нь энэ багуудад нэрлэгдчихэж л энэ цалин төрнэ та. Энэ багуудад буюу энэ NBA-ийн тухайн байрлалтаа хамгийн шилдэг нь биш бол та энэ байрлалд төрдөггүй гэж. LeBron James-д хамгийн залуудаа олон байд багцсан хамгийн ахмад олон байд багцсан амжилтыг
үзүүлсэн дүгнэх анхны бөгөөд сүүлчийн тоглогч болсон гэж. Ингээд карьерта 20 үлрэл. Ол энэ бие багт нэрлэгдсэн. Өөр хүн дэмдэх багтах боломжгүй үү? За тэгээ 3 дээр Бүкер, Халибертон, Кэй. Сабонис. Тийм ээ. За 2 дугаар баг. Бронсон, Эдвардс, Дурант. Кавай Леонард. Вау. Кавай 2 дугаар баг гэх юм те. 1 дугаар баг. Яа. Шэглс Александр, Лука Дончич, Тейтум, Янис Антеткумпо, Никола Йокич. Янис оо те. Энэ маргаан гоха те. Энэ баг маргаан гоха. Янис тэр маргаан байна үү? Ганц л маргаан баг. Тэр юу гэж хэлж байгаа нь вэ? Джейлен Бронсны 1 дугаар баг нэрлэгдэх хэвээр байсан гэж ярьж байна. Гэхдээ хэрийг энэ тавтыг харахаар хасгадаг хэцүү байна. Тэхүү хэсэг юм бэ? Чи хасгийг үлээх нь суу. Би хасгийг үлээв. Хэцүү. За Лука хасахгүй бах. Шайг хасахгүй бах. Лука Янисыг л хасах юм уу? За баг тий. Тэгэхээр гэхдээ Янис үлээх статистик нь аим байна. Энэ нь үлээх үнцэн тав яг юм уу? Хас энэ бол маргаан гоохгүй. Хэл амгахгүй. Нэлхүү амир тавтай. Тэгэхээр Джейден Бронсон нөгөө нэгдэх төстөө байсан гэдэг юм дээр бол ер нь бол хэцүү юм байна тий. Хэцүү. Үнэхээр хэцүү. Гэхдээ супер байсан л та. Ярих яран гэхдээ ийм олон тоглогч зэрэг супер байж байгааг хэцүү юм тий. Бүгд тэр супер болчихвол. Энэ тав бол өөгөө тав байгаа ч тий. Гүг. Янас зүгээр гимтсэн л болохоос бид тоглоё гэж ахих ч үгүйсэхгүй шээ. Тий. Гэхдээ Бронс бид нар бол нөгөө яатчгүй магтах ч та энэ бол супер байсан шүү дээ. Багаа бол бүтэн чирээд бас хангалттай амжилт үрээ маш том амжилт. Хожитод буцаад эргээ хоттоо очихд нь яаж хүлээж авч байгаагаас л бүх юм амар тодорхой байд шүү дээ. Хожигчод очиход лаалаад ташаал хүлээж авч. Тэгэхээр ихэнх тохиолдолд америкчүүд юм шидсэн шүү дээ. Джерсигийн шатаа тас. Тэгэхээр Брансон бол үнэхээр мусаа. Гэтэ яг саний юм дээр ер нь ихний 3 баг дээр санал нийлэхгүй байгаа тоглогч юм байна. Санал нийлэхгүй байгаа тоглогч ер нь байхгүй. Ер нь л А зүгээр энэ дунд харин яагаад Джейлен Браун байгаагүй вэ гэдэг бас сонирхолтой. Джейлен Браун уг нь бол энэ өдөр бас супер тоглосон шүү дээ. Гэхдээ яг нь Porzingis ирээд статистик жоохон буурсан. Гэхдээ All NBA багтахааргүй хэмжээнд муу тоглосонгүй бас үгүй. Гэхдээ 25-3 болов. 25-4 юм байлээ. Тэгээд энэ юунд орж байгаа тоглогчдоос статистик арах юм бол хамгийн муу болчих юм байна. Энэ 15 тоглогч энэ дээр гарахгүй юм. Аа тэгэхээр бас тэгэл хэлж байна тийм. Кавай орно. Болж байгаа шиг 3 дугаар агаас нэг нь 2 дугаар Кавай орно оруулаад 3 дугаар л Джейлен Брауныг оруулах хэрэгтэй. Яг тэгвэл Джейлен Браун айгу олон тоглолтод оролцсон. За чи хэнийг хасах вэ? Чи Кавай хасах. Гэвч тэр яг нөө нэг бэлгэдлийн багч нь бас яг нөө нэг дөрмөрөө нөө 65 тоглолт гэдэг юм бол байгаа шээ. Шаардлага. Кавай 68 тоглосон, Браун 70 тоглосон юм байна лээ. Тэгээ яг статистик бол Кавай илүү зүгээр ингээд юугаа нэг одоо ингээд нөгөө багийн амжилт амжилтын давхар арах юм бол ингээд Джейлен Браун багтах хэрэгтэй л хэрэгтэй. Тэгээ одоо плей-офт яг ингээд сая плей-офт ингээд гайхалтай хайп тагаад байна шүү дээ. Тагаар ийм яриа гарч ирсэн. Сайн нэг гэхдээ яг энэ чинь плей-офын плей-оф ерөөсөө хамаагүй хувь тоглогч статистик ерөнхийдөө харж өгч байгаа үзүүлэлт учраас. Энэ нөгөө багийнх нөгөө гэргийн ихтэй сая ялт хэлсэн шүү дээ. Нөгөө бэлгийн багт нэлэгдвэл бонус даавна. Тэгэхээр Джейлен Браун энд одоо энэ жил одоо чинь бонус ахгүй ч аахгүй шүү дээ. Тэсгүүлж байгаа шүү дээ. 300 хэдлээ 300 хэдэн сая хэлсэн шүү дээ. Тэр чинь одоо ингээ багассан гэсэн үг байна. 350 хэдэг илүү. 363 билүү? 340 хэлээ. Тэр чинь 300 бууж ирж байгаа шүү. Тэгж ихээ багассан. Тэр чинь нөгөө Джейлен Браунд бол амар хүнд цохилт. Бостонд бол давгүй мэт. Бостонд бол гоё мэт. Гоё мэт. Дайнд нагтаг айгүй хэцүү дээр чи. Багийн бодох юм уу? Хувьд бодох чинь бодох юм уу? Бостонд хэрэгтэй л те. Бостонд хэрэгтэй баг. Гэтэ бэлдэм багт нэрлэх юм бол ер нь цалин хэр өсгөлтлөөр бүгд ер нь харцгаа гэхгүй. Ер нь гэтэ амар юм биш. Сайн сайнсан чи юу вэ? 60 хэдэн сая тоологдчих чинь. Цалинтай холбоотой хамгийн том л одоо юу вэ? Шалгуур. Ямар амар юм бэ гэтэ. Гал энэ бид багтахаараа шууд 245 сая өлчих жоохгүй. Руки гэрэнээс. Тийм ээ. Интернет дурц Тайлерс Халибертон хоёр жишээ. 40 сая төгрөг шүү дээ. Тийм. 40 сая гэдэг чинь нэг супер одын нэг жилийн цалин биз дээ одоо. Тийм. Ер нь тийм шүү дээ. Тийм. Тийм шүү дээ. Яа. 40 сая төгрөг шээ. Доллар. Доллар тийм. 40 сая доллар. Доллар. Супер супер тоглогчийн нэг жилийн гэрэг юу цалин гэдэг чинь аймаа. Бонус л авчих шүү дээ. Яг хаа зүгээр ингээ харъя л да. Нэг жилээр нь бодох юм бол эхний жилдээ ихэд 7 сая зөрөв шүү дээ. 7 сая гэдэг чинь нэг тоглогчийн цалин
Ахмад ветераны 3 тоглох цэнцэл хийвч байгаа юм. Нэг руки, сайн рукигийн цэнцэл. Нэг сайн рукигийн цэнцэл хийвч байгаа. 14 дотор бас. Тэр хоёр хөрх рол болгоч юм чи тээ. Цалингийн үед энэ бол амар том өсрэлт бөгөөд аа багт бол амар хүнд цохилт. Багууд нэг нэрээр нэг сайнэр хүлээж авдаггүй байх гэж би боддгийн жишээ нь. Түрүүний чинь хэлсэн нэг ашигтайгийн үйл үзэлтэй амар ашигтай юм тээ. Хэрэв чинь Браун бол мага айгүй ашигтай болчих юм чи тээ. Шиг хэлсэн Александр 31 он 81 сая. 81 сая. Оо 81 саяын цалинтай. 81 сая ч гэж. 65 70 70 амар өсч. Эсвэл бомбук залаа шидэд тоглоод шүү дээ. Бид нэг бас сандын 2047 он юм. 2018 9 он тийм шүү дээ. Хамгийн анхны 30 сая долларын цалин гэл. Одоо Team Acobo 2 авчихлаа шүү дээ. Хүрсэн 8 он. Тэгэхээр Pepu гэж ч одоо л 30 сая доллар уу зүгээр 10 жилийн дотор тэгэл. Оо хамгийн ойрхон жишээ нөө бид нар маш сайн сонд Conley-ийн шүү. Conley-ийн 5 жилийн 100 тавь шүү. Пүү юу вэ гэл 150 сая гэл. 5 жилийн 150 сая. Тэгэхэд одоо тэр чинь рекорд болж илэрч тахгүй. Тэгэхэд одоо 1 жилийн 81 сая. Тэгэ тэр чинь шин CB гээд жил хүрээгүйн дараа зүгээр дундж гэж суперстар од нэг 20-аас 25 саяг авч яхад л Conley 30 болчихыг бол. 30 болох. Нэг телевизэн гэрээ. Одоо энэ телевизэн гэрээ чинь дахиад дабл дискуд шин. Тэгээд нөгөө 100 сая болох гээд шин. За бас энэ бас гоё цалингийн талаар бид бас нэгэн гоё мэдээг таагд үргэсэн гэж бодож байна. Одоо харин бүгд эрэ нөгөө дорнодынхоо цул руу орох уу та. Boston Celtics, Indiana Pacers. Сайн тоглолтод. 3 цолтны Halliburton тоглоагүй ээ. Тоглоагүй. Яа, энэ бол хэвээр момент байсан шүү. Гэхдээ Halliburton тоглохгүй болсноор энэ баг ингэж аимшигтай өсөлтөө үзүүлж гой тоглох гарна гэж бас бодог байхаа. Тэгэл Indiana Pacers-гээ багийн багаараа тоглож байгаа сагсны өөрөө маш гоё юм гэдгийг харуулж байна. Тэгэхээр Halliburton 10 assist өгөөд байгаа юм биш. Багаараа эдгээр 33 assist дундчлаад хамгийн их одоо оноо тоглолтын тур шиндэн илүүвсэн шүү дээ. Тэр энэ талбай дээр хүчтэй гэдэг харуулсан шүү дээ Indiana. Талбай дээр хожигдоогүй үсэн шүү дээ. Бүх төвд энэ нэг хоччоос боссныг гоцоочул өгөөсэй гэж бодсон шүү бол. Чил цочрол шүү дээ. Босснт бол. Halliburton байхгүй ингээд тоолно гэдэг бол аимшигтай санд болсон шүү дээ. Неймарт ингээд зүрхтэй тусаад байгаа шүү дээ. Энэ чигээр тэгээд ялт чиг нөгөө уур чадвар бол дөрөв дэх үед тий цол төгсгөл уур чадвар хэрэгтэй гэдгийг ахил харууллаа. Одоо ингээд сайн бичлэг гарснаас хойш нэг 10 довтлоо харагдав. Сайн Неймартын шидэл үү. Тоглолтын турш дайрцсан шүү дээ. Тэгээд уцраа жоох олдсон Бостон хамгаалт учраа. Дайрж ихэлсэн. Өөртөө бас хамгаалт нэг ширүүн байж гисэн. Цон дээр байцсан. Энд хүн би бол zero holidays хийжлээ гэж харсан да. Надад Boston Celtics энэ тоглолтыг хийсэн төгсгөл бол таалагдсан шүү. Энэ дөрөвдүгийн сүүлийн 6 минут. Үнэхээр таалагдсан. Ийм Boston-ыг хүсэж байдаг байхгүй юу? Тэгэхээр нөгөө Boston байгаад байгаа байхгүй юу? За, юуний хувьд бол маш бүр ашигтай байна те. Маш энэ мэдээ бол за 107 9 шүү дээ. За энэ дуусгаар бид ярилцъя юм аа. 116. Орфорт. Орфортрээ татсан юм шиг. Сайн дамжуулалтын зураг Луврын музейд орвол таарна гэж Браунс шүү дээ. Тоглолтын дараа. Жаслад Луврын музей тавиа гэж. Тэн дээр тэгээ нэм хард аваад ундаг. Энэ бол амар. Босдог ёо. Жүү болсон. Энэ бол түр амар тасал. Авраг авдаг жилээ Бостон смарт дээр нэг юм амгалт хийсэн. Смарт дээр юм амгалт хийсэн. Бүгрийн бүгдийг бас нэг сөөс. Энэ тодорч юм чинь авчихсан байх таа. Энэ гоё хөвлөр шүү дээ. Энэ коллеж сагсанд аягах гай. Харин дөрөв хүн гүйж байгаа. Дөрөв зэрэг гүйдэг 10 жилийн Америк клубын яг формат явж байгаа. Тэг хамгийн гол хийсэн тэр Майк Конлигийн тэр бишээ. ТЖ Макконлийн хоёр хүнийг өөр дээрээ тэг болоод ингэ гүйж гаргаж байгаа. Энэ хөвлөрийн талаар бас. Гэтэ ер нь бол өдрөл бас энэ плей-офф тарж байгаа нь Карл ажиллаж ийм нөхцөл байдлуудад хийх хөвлөртэй. Дандаа энэ тоглолтын төгсөл, үеийн төгсөл нэг цөөн секундтээс бол алсын дамжуулт өгдөг юм дээр дандаа хөвлөртэй байдаг. Энэ хөвлөр их үе. Довтлооны хөвлөр маш сайтай байна. Энэ тоглолт одоо яа Boston Celtics надад таалагдсан бэр. Би өнөөдөр Boston-ын цурлын 3-р тоглолтын төгсгөлөөр дүгнмээр байгаа байхгүй. Хамгаалт сайн байсан. Tatum лидер байсан. Drew Holiday хамгаалт сайн байсан. Тоглолтын эцсийн мөчөд Derek White авч дайраагүй. Тэгсэн.
лидерүүд нь авч дайрсан. Дерек Уайт лидер байх л та. Гэхдээ нэгдүгээр үнд нь ихлэ бөмбөг байх хэрэгтэй байхгүй юу? Тэгж жийсэн Horford stretch four гэдэг ажлаа за бүр төвийн байрлалаасаа төгс шийдсэн дээ. Яг үндэ ингээд ингэж тоглох юм бол Boston Celtics хэцүү байхгүй. Гэхдээ яагаад ингээд зарим тохиолдолд тавуулаа гар зогсчихсноо Дерек Уайт авч дайрж ороод алдаад идэхийг л би ойлгодгүй. За гэхдээ юу Halliburton гэмтлэр нь та нар юу гэж бодож байна? Юу энэ хувь заяаг бол одоо нэг толтын сурлын хувь заяа тэр нөлөөлөх бол гэмтэл нь. Энэ тол энэ сурлын хувь заяа нь уус Boston л та. Байсан л та тийм. Яг нэг тоглолтын хувь тавьсан байсан уу байхгүй юу? Нэг тоглолтын хувь тавьлаа нөө. Яг надад бол ингэж бодоод байна. Halliburton ихний тоглолтод байсан сайн тоглосон тэр тоглолт нэмэлт цаг гарсан шүү дээ. Хоёр дахь тоглолтоос эхлээ Halliburton гараа авчихсан шүү дээ. Тэр үеэс эхлээд Indiana Pacers юу гэхээр байрлалсан тоглолтын дээр дутаа болчихчих واخ. Тэнгүүд ур чадвар дутаад эхэлчихэ. Тэгээд би бол энэ цувралыг Halliburton-ийн гимтэл өөрчилчлөө гэж харж байна. Одоо чинь энэ цуврал дээр Halliburton одоо яг энэ 3 дахь тоглолтын Halliburton гэсэн бол талбай дээр Indiana. Оо тийм шүү дээ. Би за одоо надад чинь Halliburton тоглолчих болоо надад талбай дээр очиод яах вэ даа гэж хүлээжсэн чинь тоглохгүй гэдэг мэдээ хараад оо гэж бодчих واخ. 3 тоглолт хоёр дээр нь Индиана хожих магадлал бараг 70-80% төрчихсөн. Эхний тоглолт бараг 90%тэй. Ер нь бол энэ юу гэхлээр юм гэхээр Indiana Pacers баг маш сайн дасгалжуулагчтай баг юм байна. Тэгэхээр энэ залуу багийг яаж ингэж амар тоглуулж чадчихна. Тэгэхэд эсвэргээр би Boston Celtics багийг шүүмжлэмээр байгаа байхгүй юу? Дасгалжуулагчтай хамт. Яг ингээд одоо 3 тоглолт дээр энэ бүр амарсаа харагдана. Яг ингээд оноо бариад 93-90 болгоод ингээд Boston бариад эхлэн гутал Boston зүрч очиод оног хараа алдаа аваад буталбараа дайраад ингээ оног ойрлох юм дээр тэр юу гэвэл тандаа 3-аа шидтэг. Тэр шилдэлт нь орохгүй бол бус хурдан доотгонд Индианаг үгээр буцаал 97-2 гээл ингээл явдаг. Бостон бол үнэхээр яг ийм байдлаараа Даллас Маверикс багтай финал дээр тоглох нь бол хожихгүй. Тэр Мазулаа гэж тасгалжуулагч одоо болох хэрэгтэй. Тэр чинь тэний тоглох шаагуу сайн хам байдаг юм шүү. Мазулаа гэдэг тасгалжуулагч. Тэр чинь нэг мундаг тоглох чинь да яг бүр сайн амраад бүр нөгөө бертлээ гоё яадаг юм шүү. Яг Porzingis орж ирвэл мэдээж хэрэгтэй яад үлтер чинь бид нар 2 м 10 20 см өндөртэй төвийн тоглолт 3 шидэлтэй төвийн тоглолт шидэлээр ярьж байгаа юм. Буталба хамгаалцаатай тий. Гэтэ зөвхөн Boston Celtics-ийн тоглолтын арга барил нь угаасаа яг дасгалжуулагчийн арга барил мөн бохгүй. Яг үл G-лиг дээр дасгалжуулагч хийдэг байхад нь одоо мэддгөөс үлж байгаа. Угаасаа наа чинь ингэж нэг товтлуулаад гэдэг нь хамгаалалтын дээрээс анхаардаг зүйл биш ээ гэж одоо бүр хэлжсэн. Тэгэд өмнө нь Boston Celtics-ийг бид нар ямар хамгаалалтаа баг байсныг санай л та. Энэ дасгалжуулагчийн өмнө дасгалжуулагч таа. Тэгэхээр шал хоёр өөр баг. Гэхдээ одоо тэгэхээр нэг яг Boston нэгт яваад байгаа юм биш үү? Нэгт яваад байгаа. Тэгтээ тоглолтын дээр хандж байгаа хандлага нь нэг юм нэг тийм байгаа toch. Оо нэг би бол Boston Celtics багийн нэг 100% боломжоосоо нэг 40%-тэй 30%-тэй тоглоод ирэх гэж хараад. Үнэхээр аим шигтэй баг байж болох боломжтой баг шүү. Яг Porzingis бол гэхдээ одоо энэ баг энд сурал баг ирэхгүй ч гэж болох юм байна шүү. Бүтэн бүр финал тоглолт ирэхгүй. Тэ? Ирэхгүй хаа. Финал тоглолт. Яг л зүгээр хийгээд байгаа шүү. Асуулгүй. Бүтэн үнд орцсон байлаа шүү. Яг зүгээр. Ийм баг болчихс магадгүй л юм тийм. Хараа, Индиана хоёр хожих боломж байсан гэдэг одоо бүр. Тэгэхээр Boston Celtics-ийн сэжүүлэгч ямар нэг юм буруу хийгээд байна л гэсэн. Анхнаас нь яг хамгаалж болохгүй гоо. Заавал 12 оноо доош нь орж иж ингэж гоорсоо хөөцчиж тэгжиж хамгаалж эхлэх хэрэгтэй юм уу? Яг илүү баг нэжж 20 оноо тасраад хожиж болохгүй. Энэ Boston Celtics баг хэрвээ энэ жил аварга авахгүй бол Jaylen Brown-ыг явуулах хэрэгтэй. 4 номерын тоглолт авчир Tatum-ыг 3 дээр тоглох. Энэ нэрийг салах гэж одоо хэдэн жил ярьж байна те. Маш олон жил ярьж байгаа шүү. Энэ NBA-ийн финалд гарч ирээд Кубаянаа болох юм байна гэдэг ойлголтыг төрүүлчихэд өөртөө ч би биндэ хэлээ үйжсэн шүү те. Хойлоо чадахгүй гэжсэн чинь чадчлаа гэвчихсэн. Одоо үнэн жил ийм төгс баг барьчаад аварга авахгүй бол нэрэл Jaylen Brown-ыга 4 номерээр хин нэг 4 номерээр солих хэрэгтэй. За яг гоо тэр талаар бид зөндөө ярих байна. Бид нэ Jason Tatum гэдэг тоглогч ихтэй бид нар ярих хэрэгтэй байна. Энэ тоглогчийн цуврал үзүүлж байгаа стат. Тэ мэ? All in big нэгдүгээр багт нэрлэгдсэн тоглогч гэдэг бид нар ярих хэрэгтэй байна. Заавал тийм ээ. 36 23 36 яа. Тэр сүүлийн тоглолтын статус шин бүр амар юм биш үү? Бөмбөг алдаагүй. Түүхэнд их анхны тоглогч болсон. 30 оноо 5 дамжуул 5 удаа 3 шидэхэд тий. Нэг ч бөмбөг алдаагүй түүхэнд их анхны тоглогч. Би зүгээр ингэж бодсон шүү. Ингээд тахтал
муу тоглоно гэдэг. Джейсон Тейтмиг би зан характерийн үед яг Кармело Антонитэй жоох адилхан юм болов гэж бодсон шүү дээ. Жоох зөнгөр. Уусаа амар чадвартай. Жоох юм юу амар чадвартай мөрөө дайчлах төрлөөр жоох Лука Интер шиг нэг тийм тэр хор шар тэр яг Кармело л явахдаа бүмгөрөө сайхан гэж шидчихсэн тий оноогоо авчихсан. Тэгэл баг нэг амжилт үзүүлэхгүй бол. Ментал дээр зөөлөн харагдчихсан. Зөөлөн харагдчихсан. Амар юу юм чи уур чадвартай байж байгаа юм уу? Зөв хамаагүй. За яаж ингэв нэ? Зөнгөрцдөг. Гэхдээ ингээд 36 оноо авдаг гэх нэ амар юм тий. Гэхдээ арай амар ахгүй. Үнэхээр амар потенциалтай болгоч. Гэсэн мөртөө тэр шидэлтийн сонголт Монголд эдэр нь бол бас жоохон асуулын тэмдэгтэй шүү дээ. Тийм. Одоо Лука шиг менталити энэтэй бол тийм. Дуусах тийм. Лука чин Лука Сакмак гэхэр чин бүр ингээл бүр алаад гэдэг бүр Гоберийг бүр сэв бүр идчих ууж шүү дээ. Тийм бүр нэг олцлоод авцсан. Өө нэг хаанч алдсан гэсэн шиг. Nice guy л та тийм. Nice guy. Nice guy. Үнэхээр nice. Сайн аа. Лука чин талбайн гадна nice guy, талбай дээр бол ин азах шиг амт юм байгаад байгаа шүү. Тийм. Тийм бол хоёуланд nice guy байгаад байгаа байхгүй юу? Тэг тийм үн ялтай мөг юм аа. Даа сүулт бас хэсэг байх. Сүулт бас тэр өнөөдрийн тоглолтын хаас ус нэг ярилцлага өгсөн. Та Энтони Эдвардстэй юу яриадсан бэ гэсэн чинь энийг зурагтаар хэлж болохгүй гэж ажилласан. Энийг зурагтаар хэлж болохгүй ээ. Энэ болохгүй юм л гэж ажилласан. Тэгснэ тэр Гоберик бас базар шидчихэд Словенор. Тий. Бараг юу одоо англиар хараасна гэсэн чинь үгүй би Словенор. Өөрөөр хэлбэл англи хараалаа л тий. Тий нэг тийм л ах шиг. Чи намайг хамгаалж чадахгүй новшоо олсон юм биш үү тий. Гэхдээ нэг сайн хийснээр гээд жоохон нэг ямар тоглогч нэг амар nice тоглогч хождим болов уу гэсэн гэдэг чинь ер нь бол түүхэ арих юм бол үрцүү те хоошортой байж байсан гэж боддог шүү. Жижиг хожно юмс ер нь финалд бол аврагын цомыг бол гоо яхаа. Яг тэрийг одоо тэгээ манай Стив бол nice guy шүү. Аа гэхдээ юун дээр үү? Талбай дээр үү? Ийм nice guy юу? Талбай дээр менталитет нь ёо. Уу nice guy гэж шүү дээ. Killer instinct нь байгаа. Харин тэ killer instinct л. Тэр нь тоглолтон дээр гэсэн юм байна. Тэтэм гэхдээ тийм killer instinct байхгүй гэж юу? Гөө байгаа байгаа. Аа зүгээр яхаа зүр хит жоохон зөөлдөөд ээж магадгүй л гэдэг үү? Тэр одоо LeBron-ы магадгүй шүү. Постер авахад нэг ингэдэг мингдэг юм аас гаргамаар авахгүй тий. Одоо яах вэ? Тий. Одоо яг босноос тэр killer instinct-ийг гарах хүн Drew Holiday юм байл л тий. Тийм шүү дээ. Сайн. Яг л Drew Holiday л. Drew Holiday нэрээсээ сүүлийн тоглолтөд шүүхшүү дайрцаг харсан шүү дээ хаа. Тийм. Шүүхчүү дайр нөө нэг алдаа үлээсэн чинь уурлаад бүр. Drew Holiday байгаа учраас бас энэ юу. Тэгээд тэр тоглолт чи уусаа тэгэж авчих гэсэн тэгчихэд авчихсан байх та тийм. Сүүлийн тэр дасалтыг хэлбэлх гэж л авчихсан байх тийм ээ. Тийм. За тэгээд бүгд хэсэг ормын дараа бүгд эргээ уулзцаа энэ би тогт хамт тугаар замсаа. Энэ би тогтоогоо бүх хүмүүстээ баярлалаа. За тэгээд энэ би ток ерөнхий мэдээгч торгоо акшин бүрийн тод үзлэр PC Mall, Pepsi Pepsi-ийн сонирхолтой Family First, Palm Springs Resort and Villa гэдэг хэд хэд таатай байна. За мэдээж эрэг бид нар нэг булантай манай гэрийн даалгавраа хийдик нэг л хөхтэй байдаг манад. Тэр бол манай Андрей Dreamer гэдэг булан байдаг. Тэгээд Dreamer гэдэг булгийн бүгд үзсгэ. За өнөөдрийнхөө булангаад би Dallas Mavericks багийн Legend 1995 оны сон драфтын 21-р сонголт Майкл Финлиг сонгосон байна. Оо, 21 юм уу? Тийм, 21-р сонголт. Ер нь бол Майкл Финли яг хай скулээ төгсөхт нь одоо яг тухайн үед Майкл Джордангийн 91 оны Чикаго Буллс тэгээд яг хай скул яг Майкл Финлигийн баг хоёрыг Чикаго хотод тэр жигтэй ярддаг байсан гинэ. Тэр ч удаараа Майкл Джордан, Майкл Финлиг бэлтгэл дээр өөрөө нэг юм тоглож ирсэн гэх юм бүр. Оо, бүр тим юм байна гэж тий. Тэгсэн мөртлөө хамгийн сонирхолтой нь Майкл Финлиг эн NBA-гийн тоглогч бол биш ээ гэх. Хоёрхан дээд сургуульд тэтгэлэг санал болгосон. Тэгээд Wisconsin Badgers гэж багт 4 жил тоглоод сүүлийнхээ 3 жилд 20 оноод унжлаад NBA-д 21-ээр сонгогч болж ирсэн юм тоглогч. За мэдээж драфтлсан баг нь бол Phoenix Suns байсан боловч Sam Cassell, Michael Finley хоёрыг Jason Kidd-ээр Dallas Mavericks багс сонгосноор Dirk Nowitzki, Steve Nash, Michael Finley гэсэн гурал бүрдсэн. Энэ гурал бүрдэхдээ багийн лидер нь мэдээж Michael Finley байгаад. За тэгээд 98 оны 9-р драфтлагдсан Dirk Nowitzki, Steve Nash хоёр өөрсдийн гэсэн тэр арга барил яг өөртөө тэтгэлэг олж авснаар энэ Michael Finley 3-р тоглогч нь болж оноо авчихсан тоглосон. Тэгээд нийтээ NBA 16 удаа тоглохдоо 15 оноо дунджилсан. За тэгээд 2007 он Santana 2005 он Dallas Mavericks баг яг тэр санхүүгийн яг
таксны асуудалд орж ирснээр Антон Джеймс, Нейтон Уокер эдрийг аваад Майкл Финлигээ явуулсан. За тэгээ 2007 онд ихний тойрогтой Сантино Спурс баг Денвер Нагацтай 5 тэр үед цуурлал 5 тоглолтор байсан. 5 тоглолт нь 3-аас 8 удаа хийж Сантино Спурс багийг дараагийн шатанд шалгаруулад тэр жилдээ NBA-г авахад Сантино Спурс багийг яг рекордыг хийж 8 удаа 3-аас хийжсэн. Ийм тоглогч байгаад байна. Ер нь бол харьцангуй дуугаа тий нэг тийм талбай дээр бол маш тийм даруухан боловч яг тэр оноо авах тал дээр хамгаалалт багийн лидер байх тал дээр бол сайн тоглогч байж чадсан. Ийм тоглогч. Ялтчгүй даруухан тэгтээ гоё тоглогч байсан шүү. Хийх юм ажилтдаг. За, анаца баярлаа. Тэгээ анар маань бас бүтэн бас үлрэлийн турш бидэртээ бас бидний нөгөө мартсан байсан гэж хэлж байна тийм ээ. Гэтэр мөдөөсөө энэ бид одоо маш мундаг тийм рол тоглогчтойг бид байнга танилцуулж байгаа шүү дээ тийм ээ. Тэгээ нэлээ хайгуур сонгоод. Тэгээ заримдаа бас суперстар учраас байгаа шүү. Пенни өмнө энэ дээр би нэг сонирхолтой юм хэлж байгаа мартчих. Стив Нэш шиг Майкл Финли хоёрыг хоёулын Марк Кьюбн явуулсан шүү дээ. Тэгсэн чинь Марк Кьюбн жилийн 9 сая долларын гэрээг санал болгосон юм байлээ. Тэгсэн чинь Phoenix Suns баг нэг 6 жилийн 65 сая буюу юу нэг 10.5 сая долларын гэрээ санал болгочоод Стив Нэш явах сонирхолгүй Кьюбн дээр та энийг матч ап хийж яг матч хийчихэ. Тэгээ би багтаа үлдээх гэтэн. Хамгийн гол нь Стив Нэш шиг биш юм байна гэж бодоод. Аагүй явуулсан маш хямдхан. Одоо бодход бол маш хямдхан гэрээ байсан байгаа даа байхгүй. Зөвхөн үл тээ. Тийм. Буцаад Phoenix Suns-д очиж Стив Нэш юу ийсэн? Хоёр удаа гэрээ MVP тээ. Тэгээ тэр солилцоо Стив Нэшийн солилцооноос болж үүссэн драфтын ирэхээр Matrix-ийг аваад буцаад Стив Нэш тэр Matrix-тайгаа очиж тоглоод бүр амар амар стад маш амар тийм супер багийг үүсгэжсэн байна. За, анаста баярлаа. Тий. За, одоо бүгд нөгөө түрүүн нөгөө бэлгэдэм багуудынээс одоо бол бүгд хамгаалтын багийг харцгаая. Anthony Davis baby. Яг юм Anthony Davis ингэж нэг хамгаалтаар хөлийн шүрж өгөх гэж ятгаат зүгээр. Дөрөнгө тоглогч нь төвийн тоглогч, төвийн байрлал дээр тоглож тоглож. Энэ нь ихний тав бол Herb Jones уугаса бүр маргаангүй шүү дээ. Карусо. Дараагийн даваа нарын дандаа хамгаалагч нар шүү дээ. За, Drew Holiday-тэй ч ярих уу? Derek White ч юм бас. Ер нь их эндээс ер нь та хэд ер нь үгүй эндээс ч чи юм яриад байх хүн ч байхгүй. Юу ярих уу? Тий. Уусаа танихгүй сак. Юу ярих юм бэ? Тэр мантерс сакс гэдэг нь сакс инж л гоё юусэн шүү. Би сакс орн саксик яг бол сакс орн хийн бодчих. Stephen Curry юм уу? За за энэ бас баргаагүй байна. Jalen Sacks шүү дээ тий. Энэ хоёр дахь багт нэрлэгдсэн хамгийн шилдэг хамгаалагч нь Jalen Sacks. Энэ үлрэл байсан. Jalen Sacks чинь нэг reality show-ны үг тоххой юу? Тэр нэг Netflix дээр байдсан. Тэрэн дээр нэг American шилдэг high school-ийн саксны тоглогч тий ингээд reality show гарсан. Тэрэн дээр Jalen Sacks хоёр спорт тоглоод үзсэн. American хөлбөмбөгийн super hot quarterback. Тэгээд саксараа бас айгүй сайн байж байгаа. Тэгээ өөрөө Гонзагийн сургууль сагсаа сонгоо явсан. Тэгээд драфтаар ч гэсэн нэгэн дээгүр драфтлагдсан чинь яг товтлооны хувьд бол нэг тийгж драфтаар дээгүр драфтлагдсан хэмжээндээ тоглож чаддгүй шүү дээ. Тэгээд за өөрийгөө олохын тулд хамгаалалтан дээр би сайн тоглож чийж ингэж ажилтаа байна. Ажилтаа байх юм байна гэдэг ойлгоод одоо маш сайн амгаалагч. Сайн сайн энэ үлээлийн хамгаалалт шүү дээ. Наа түнхээр таалагдсан. Би бол Jalen Sacks-ыг ер нь бол драфтаар нэлээд өндөр үнэлэгдээд ороод ирлээ. За энэ чинь баст болондоо жижиг биетэй юм байна гэж бодож ирсэн. Баст болсон уу? Ийм сайн хамгаалалттай гэж би үнэхээр бодоагүй юм байлээ. Бажи сая 2 дугаар огийн хараад таньдгүй нэрэл хэлсэн. Таньд тий. Би бол трийор ятсан үед тэнд яг үндэ. Jalen Sacks-ыг уу? Тий, аймс бид төр чинь мэдчихэж байгаа. Тойр ясан. А? За чи мэдчихсэн би ч юм дараа нэл. За тэгээ юу ихтэй яаптай юм зөвсөн Энтони Дэвис гэсэн Энтони Дэвис чинь тэгээ шилдэг хамгаалалтын баг болон бэлгэдэлийн багт нэрлэгдсэн одоо ганц тоглогч болчихсон шүү дээ тийм ээ энэ үлрэл ийм аим супер хүн байсан юм байна тэгээ яг юу ерөн байсан гоо ерөн байсан л да тэгэхээр л ийм байх юм гэсэн бол байсан л да энэс нэг гинт одоо нэг одоо гаад гэсэн ч үгүй биш л дээ гоо гэхдээ энэ үлрэл энэ биш энэ үлрэл нь Энтони Дэвисийн карьер хайж ийл واخхой тийм мундаг өсөн тоглосон тоо тэгээ тоглолтын чанар нөгөө хамгаалтанд үзүүлсэн нөлөө энэ авсан оноонууд харалтаа
дандаа ингээд нэг лигийн эхний гуравт явж байгаа хэвчээ энэ үзүүлэлтүүд ээ. Хэд тоо 72 тоо. Хэд тоо 76 тоо. 76 тоо. Хэд тоо тоо. Хамаг тоо. Сүсгэлт нь гарнаа. Энэ 64 давл авлагсан уу? Тэнтэнд дэвс би харин гэдэг нь ийм учраас интернет дэвсийг шилдэг хамгаалтын ядаж финалын гуравт байгаа гэдээ миний зүгээр ундууцсан тэр юм уу? Аа. Бүх баг байж бүх үзүүлэлтүүд эхний гуравт. MVP-ийн өрсөлдөөн ч доогор байсан шүү дээ. Тий. Байж болохгүй байхгүй. Энэ одоо энэ үйлрэл жоохон оо энэ чинь ийм тоглогч л үг гэж харж дараа жил үнэлэмж нь өсөх хэрэгтэй. Энэ тэмцлийн одоо шинэ харуулж шүү дээ. Футбол гэдэг уурай нэг төв. 76 багт. Career high. Тахалтай лээ. Хоёр талтай хамгаалт тогтолцоон зэр ингэж тэгш тоглолцоод MVP-ийн өрсөлдөөн ингэж доогор орч ирнэ гэдэг чинь бас юу нэг хүмүүс болохгүй асуудал байхгүй. Магадгүй зүгээр энэ дээр ер нь бол ингээл угаасаа л супер амтэн шүү дээ. Олон жил юм байц. Тэгээд нэг юм дээр тох хүмүүс яг тэрийг хараад л үлдчих шиг л болж шүү. Тэ энэ энэ угаасаа л юм гээд. Гэтэ яг хуу одоо Lakers нөгөө нэг юу яаж шүү дээ. Тасгалжуулагчийн сонгон шалгуулалтын хэрэг уулзалтууд явж байгаа. Тэрэн дээр LeBron тавьж энэ дээрээ зөвлөж байгаа юм байна. Одоо тэр юу хэрэг шилжилт явагдаж байгаа юм. Дараагийн багийн шийдвэрүүдийг сая дэрүүн хаймыг халгалт гэсэн интернет дэвс нэлээд чухал үүрэг гүйцэтгэсэн юм билээ. Чухал үүргээ. Энэ олон жил тоглолцоод интернет дэвс гэхтээ отоолны лидер роль руу шилжиж шүү. Махсруу тоглоц 10 жил. Нью Орлиндс тогтсон. За Пеликанс дээр амжилт гарахгүй байл үз. Амжилт гарахгүй плей-оффт ордог байл үз шүү дээ. Нэг Козенс нэг ирж нэг тэр хоёр нэг болж байгаа Козенс. Нэг үлрэл алсан дээ. Нийлэх хэрэгтэй. Тэр плей-оффт гарч ирээд тийм. Ээж 50 он авцгаа. За гэтэн нэг зүйлээс асуулт гэсэнээр Лекерсийн тасгалжуулагч юу болж байна? Энэ талаар нэг жоохон мэдээлэл өгч байгаа. Аа Лекерсийн тасгалжуулагчийн талаар мэдээлэлүүд үе үе ингээд цус цус гарч ирээд тийм. Тэгээд над зөвөр нэг сонирхолтой санагдсан мэдээлэл сонирхолтой санагдсан. Бид нар ярьж байсан шүү дээ. Нэг JJ Redick-ийг тоглолт тайлбарладаг, өөрөө нөгөө гурваас шиддэг тийм ийм хүн гэжсэн чинь Lakers JJ Redick-ийг Pat Riley шиг дасгалжуулах болох чадамжтай гэж дүгнэж байгаа гинэ. Ахи, бүр аимшигтай юм биш. Оо, энэ чинь бүх цаг үеийн шилдэг 10 дасгалжуулагч нэг юм тал бид нар ярьж шүү дээ. Тэр хэмжээнд болох потенциалтай гэж JJ Redick-ийг үнэлж байгаа гинэ. Redick-ийг тасгалжуулагч болох юм уу эсвэл LeBron-ы нөгөө нөлөө яваад байна гэсэн LeBron-ы зүгээс LeBron James Lakers-ийн тасгалжуулагчийн сонгон шалгалтанд огт оролцохгүй байгаа гэдэг мэдээллийг цацсан. Гэтэ ингээд үнэлээд ихтсэн тодорхой юм бол ер нь ахынч тодорхой юм биш юм уу? Ер нь үнэлж байгаа Patrick шиг гэж үнэлдэг чинь бас яа бас аимшигтай үнэлэмж шүү. Зөв яг хоо би зөвөр харж байгаа нь болохоор саксаа сайн мэддэг. Одоо тэр саксныхаа талаарх юм аа бол JJ Redick-ийг маш сайн гэж үнэлж байгаа шиг байна гэж би бодож байна хүмүүс. А зөвөр салжуулагч байна гэдэг чинь нөгөө талаараа лидершип шүү дээ, тэ. Маш олон тоглогчдыг баазан тэгэхээр тэр ур чадвар нь JJ Redick-т бас хэрхэн байдсан бол гэдэг асуулт л байгаа тань л да. Тэгэхээр тэр салжуулагчийн ур чадвар тал дээр бол надад эргэлзэх юм байхгүй санагдсан. Одоо энэ подкастууд ер нь яриа өөрийнх нь анализ дүгнэлтүүдийг чсэндээ харахад бол саксаа маш сайн мэддэг өөрөө нөгөө нэг одоо юу гэдэг юм хөлбөр дээрээс маш их өөрөө тоглож өөрийгөө сулдаг юм тоглогч байсан учраас тэр тал дээр бол надад магадгүй энэ жиш байгаа хүнтэй дүүцгүүч юм. Гол нь тэр нэг лидершип баг удирдах авч явах тал дээр хэрхэн үе юм бол гэдэг нь. Ах магадгүй бол энэ жоо өндөр байгаа гэж ойлгож болно юм тийм ээ байсаа. Гэхдээ ер нь тийм яринууд л гараад байгаа. Тэгээд Pat Riley-тэй харьцуулж байгаа энэ Hollywood л да. Мэдээж Hollywood хотлогоор Hollywood зурж байгаа юм драматик юм үсэж байгаа энэ сонирхолтой болох гэдэг нь. За яхав шууд агуу хүнтэй харьцуулж байгаа нь ямар ч туршлагагүй хүнд бол өөрт нь бол маш том даунт болох нь ойлгомжтой тийм үү? Гэтэл зөвхөн миний хувьд JJ Redick-ийг битгий Lakers-т очоос ойл гэж хүсэж байна. Өөр багаас эхлээс. Аа тийм өөр багаас эхлээс, өөр боломжоос эхлээс. А хүн болгоны тасалжуулагч болж байгаа гараа болох өөр шүү дээ. А NBA-ийн лигт одоо цолуулж хийж байгаа 30 ахлалсгалжуулагчийн хідэн яг саксам өмгийн тасалжуулагч Монголоор тамирын дээд төгс, бие тамирын дээд төгсөөд 4 жил сурд төгсөөд Сагсан өмгийн багш тасгалжуулагч гэдэг мэргэжлэлээр төгссөн бэ гэдэг санаа асуухгүй юу? Тийм юм маш цөөхөн байгаа ойлгомжтой. Аа бүгд өөр өөр мэргэжлэлээр тасгалжуулагч бол зур хүн болгоны эхлэх гараас хайлж хүн болгоны эхлэх гараа өсөд. Яг одоо JJ Redick-ийн гараа нь өмнө яг Redick шиг
ийм телевизэд ажиллаж байгаад ямар ч төвшин дасгалжуулж хийж үзээгүй жад дасгалжуулж болоод амжилттай нүрсэн хоёр хин ирэх юм байна укгүй Пэт Райли Стив Кэр гэж. Тэгэхээр зүгээр Редкиг миний хувьд бол зүгээр юм. Лекс бол бэлэн баг биш штэ. Хамгийн бэлэн бос баг, хамгийн хэцүү баг. Тийм учраас хамгаалалт нь сүрцсэн байгаа баг. Тийм учраас одоо ингээд зүгээр хүмүүс одоо хийж байгаа ажлууд бол Редк бол алидийн хүмүүс төрчлээ штэ бүр тийм штэ. Одоо Лект NB-ийн талаар анализ хийж байгаа хамгийн шилдэг аналистуудын нэг гэдэг нь үнэмж уртсан. Тийм учраас энэ үнэмжээ Лекст очиж битгий л алтаасаа л гэж хэлсэн. Боли боли подкастаа гэж хэлсэн. Үгүй ээ. Яг нь магадгүй зүгээр золн болоод гоё зам л яваад Лексэнд амжилт гараад энэ үний тасалжуулж карьер нь гоё маш гоё хийж болно. Гэхдээ эрсдэл нь маш өндөр. Бараг 80-90% дээр эрсдэл. Одоо мэдээж жижиг байдаг Пэт Райлигийн хэмжээнд ч юм уу. За тэр биш юм аа гэхэд тэр хэмжээнд хүрдэг юм аа гэж сайн сочж болно шүү дээ. Гэхдээ тасалжуулагч миний ойлгосноор тасалжуулагч хүн туслахаар олж авдаг. Тэр мэдлэг тэр сэтгэл зүйн тэр ингээд дай одоо тэр чинь ингээд тамирчтай харьцаж сурах тэ ингээд амар их номон дээр байхгүй мөртлөө туршлагаар болж авдаг зүйлүүд практис болж авдаг зүйлүүд айгүй их байгаад байгаа байхгүй тийм ч болохоор би айгүй болон тасгалжуулагч нарыг карьер хайс 10 жил тэгээ дээд сургууль энэ тэгээ дэшгээ ингээд баг багаар ихэж явдсан болов гэж би бодсон харсан зүйлээс ойлгож авсан байхгүй тэгээ мэдээж лекстер ирээд одоо юу гэдэг сайн амжилт үзүүлж болно шүү дээ. Яг тэгвэл үнэхээр сайн бүрдүүлэмтэй багийн ерөнхийдөө нэг юу гэдэг нь ерөнхий бүтцэдтэй хамгаалалт тодлогоо ингээд юугаа хийгээд ингээд явахыг үүсэхгүй. Гэхдээ энэ бол хамгийн хэцүү зам л гэж би харж байна. Хэцүү хэцүү. Гэхдээ яг зөвхөн тоглолт мэдрэх туршлага гэх юм бол бас байгаа л да 16 жилийн би тоглолцсон юм чинь. Тэгээ ихэнхд нь плей-офт орсон. Тий, ихэнхд нь плей-офт орсон. Өөрийнх нь аль мэдээж тасаж хамт ажиллаж исэн өдөрлөн доор тоглож исэн тасалжуулагч тас янз бүрийн сурдаг л байгаа сурсан нь ойлгомжлох би бол тийм шүү дээ NBA-гээс биш Duke-ийг сургалт тоглож явах тэр 4 жилийн мэдлэг тэр хамгаалалт тоглоом тэр систем тэр бол мөн үнэхээр агуу байсан жижирэд тэг өөрөө коллежийн төвшөнд 28 оноо дунджтаад Adam Morrison гэж тоглогчтой бүр домог мэд ярэнгүй явагддаг байсан тэндээс би харин илүү их юм сурч тэр тасгаж яг коллежийн тасгажуулагчаас илүү их зүйл сураад тэр нь магадгүй NBA-гээс Coach K. Яг тийм зөв ингээд мэдээж Redick-ийг successful байгаасаа гээд хэлж байгаа. Нөгөө талаар Legacy-ийн дасгалжуулагч болооч гэдэг санал хүний амьдралд нэг л ирдэг байхгүй. Эсвэл нэг ч ирдэггүй л байхгүй. Тэгээд тэр боломжийг татгалзахынд бол хүн бас их зөрөг гаргах хэрэгтэй шүү. Подкаст л болно шүү. Амар том риск подкаст байдаг шүү. Жил болгон Redick тасгалжуулагч болооч гэж санал явуулаад байхгүй нь тодорхой байна тийм. Юу энэ жил нөгөө нэгэн бас олон тамирчдаас нөгөө чөлөөтэйгэнд дурж байна тийм үү? Тэд тусмаа өөрийнхөө үнэлэмжийг энэ жил өөрийнхөө үнэлэмжийг бүр хангалттай сайн харуулж чадсан тоглогч өвж янаа нөө би гэж бодож байна. Өөрийнхөө үнэлгээг бол зах зээлд бол хангалттай сонсгдсон баг тийм үү? Энэ тоглогч ер нь ямар байх юм? Өвж баг нөө битэй байхдаа Нью-Йорк нэгсүр нь хожоод байгаа шүү дээ тийм үү? Тэгэхээр энэ тоглогч ер нь нөгөө бус багуудын сандыг бас сонсон гэсэн байна тийм үү? Нью-Йоркоос гадна тэгэхээр энэ тоглогч факт шууд нөлөө үзүүлж чадах тоглогч мөн үү? Мөн байлгүй хаа. Одоо ер нь зөв орчин үеийн сагшилт ер нь бүх үеийн сагсан хүмүүстэй френди гэдэг тоглогч л маш зөв ховор шүү дээ. Ингээ хамгаалалтын чадвартай өрсөлдөж байх юм баг хамгийн шилдэг тоглогч нь хамгаалдаг. Тэгээд тоглосон дээр талбад хилж өөдс дамжуулсан сул гарсан үед шийдэлтэй унаашдаг. Ийм тоглогч нар гураа шийддэг хамгаалдаг тоглогч. Дээрээс нь өндөр тий? Нэгээс дөрөв байр намхан байсан бол бас хэцүү тий? Тэгээд дээрээс нь самбарт асуудалгүй тий? Ямар ч асуудалгүй, ямар ч баг төгссөн 15 оно. Изи дунд шүү. Ийм тоглогч нь дараас бол NBA-ийн бүх багуу дараас хөдөлсөн зүг үү? Надад зүгээр харин Никс бол угаасаа шууд авч үлдсэн шүү дээ. Ягаад ингэж байгаа нь сонирм байгаа. Үнэ өсөх гээд байгаа юм уу гэж бодчих л та. Үнэ өсөх гээд байгаа юм уу? Үнэ өсөх шүү дээ. Нью-Йорк Никс шиг том багаас их мөнгө авахыг хүсэхгүй гэж юу? Ял та. Тийм л бохол та. Өвж яна нөө бид тэрнээс хангалттай мөнгө авахыг мэдчихэж байгаа шүү. Яг бас агентууд байна л та. Агентууд нь өөр багуудад мөнгө байгаа гэдгийг бас мэдчихэж байгаа шүү. Тийм шүү. Тийм учраас чи зах зээлд хамаагүй өндөр үнэ хүрэх юм байна. Агент бол тэр хүнийг маш өндөр үнээр зарах л Сэндрэхтэй шүү дээ. Яг үнэн. Тэгэд Аннобиос оцсон ямар ч баг контендер төвшин рүү шууд ойртож байна шүү. Ямар бүрдлүүний шалтгаан шүү дээ. Тийм төвшин ахиж чадна. Аннобиос нэгт нэгэнд авраг аваад үзсэн шүү дээ. Тийм тийм. Багийн номер 1 биш. Одоо хизээч багийн номер 1 шүүхгүй. Тийм учраас Аннобид одоо
ямар ч огцоод 3 номер нь болоод мөнгө гэж ахилч байна. Тэгэхээр энэ жилийн бас жилдээ тагаантаас хүмүүс авах гэж байгаа багууд амар сайн Нью-Йоркоос сайн сонголтууд байгаа. Одоо шинэ Фили байна, Окси байна. Тийм шүү дээ. Лүдорти орнд Окисид очиод ингээд Лүдорти орнд ингээд зогсож байв. Яа. Энд даваагүй даваага давхад Окисид одоо бэлэн юм шиг харагдаж байна. Ананоби ер нь тайдас Ананоби ер нь бас Spurs байж болж байна. Хэдэн сая долларын үнэ хөх тоологч байна жилийн? 30 25. Юу 30 бол авна шүү дээ. 30 авна. 35-аас 40. Тийм. Бүр үү? 30-аас 40. Тийм өндөр үү? Одоо залингийн юу ч өсч чад. Одоо өсч юм чи. Том гэрээ юм. Одоо би бодлоо да. Зүгээр Spurs байна гэхэд Spurs-ыг засна гэж бодлоо. Урталт нь арана би арталт нь Вэмбэний юм аах. Тэгэл тэр баг шал өөр. Тийш бодтой талбар орох хэцүү болно тий. Тий. За бүгд нэг юу гэж плейофф-ыг нөгөө модыг хүсэхдээ бүгд нэг хацгаая. Үзэх шаардлагагүй ос. За одоо ч тийм ээ. Гэтэ бид нар үргэлж хүн төлөктөн яадаг гэж үргэлж янараа гайхамшиг хүлээждэг аахгүй. Гайхамшиг бүтээхийг хүлээждэг аахгүй. Тэрийг л эвдээсэл гэж хүсэж байдаг аахгүй. Гайхамшиг ингээд энэ хоёр бол 6 сарын 8 хүртэл сайхан амраад бүгд ирүүл сар бол хоорондоо үсгэл гайхамшиг. Би болохоор чи Миннесота гэдэг багийг гайхамшиг бүтээх болцсон байна уу гэдэггүй. Зүгээр тий ядаж хоёр хожил аваасаа билээ тий. Гойггүй. Гэхдээ NBA-ийн үзэгчийн хувьд бид нар гой юуд илүү гой цуралтай илүү тоолт үзмээр байна шүү. Урц цуралт үзмээр байна шүү. Тэр талаар хэлж байгаа. Одоо зүгээр яг Миннесотагийн цуралд эргэж ирээд хожно гэсэн магадлал хэдэй хөвтэй байгаа гэдэг асуудал байна шүү. Байхгүй шүү. Хөө байхгүй. Чи нойл гэж байгаа юм уу? Гүйл 3-тгээс ирсэн баг түн байхгүй. Аа байхгүй. Түрүүч ингээл яриа. Биш ээ. Бид юу гэнэ яриадахгүй нөгөө. Хожид авах. Магадгүй ондороо тодорхой хэмжээний хувь байгаа шүү. Баа баа. 150. Хожид авах гэсэн бол 3 гэж хэлэх юм уу? 7 юм аа гэж хэлэх юм уу? Яг нь 3 нөлөөс 3-3 болж ойртуулсан тохиолдол бас хэдэд байгаа шүү дээ. Гэхдээ ялаагүй. Би бас ядаж нэг 3-2 болгоод ч юм уу 4-2 болт юм уу гэж утсан байхгүй. Нөгөө арай нэг 2 тоглолт идэв үзчих болд юм уу? Тэг 2 тоглолт идэв үзчих гээд байгаа байхгүй өөр хийж аавс тий. Тэргээд ирж байгаа. За яг хөө миний зүгээр хүсэж байгаагаар нөхслөөд нэгэнт ийм болцсон юм бол за бүгд сайхан амарч яа. Тэг эрт. Тэг ингээ Порцингс Морцингс тэг Лука амарч маамраад нэг асуудал байна. Тэх юм бол NBA тог дараагийн дугаард ярих юм болчих гээд. Зөв. Бид гой гой гэд гой уулсан гой цурлуул гой үзмэр гой ярмаар байгаа хөөх. Тэгэхээр шууд одоогийн амарчих юм бол за нэг тоглолт болоо энэ дуусчлаа энэ дуустаа гэх гээд байгаа. Тэр богиодын зуны талаар ярьж шүү бүгдийн ярил л та 17 жил өвлсөн нэг нэвтрүүлгийн хөтлөгч нь ярих юмгүй боллоо гэж ярьж байсан. Би нөө ялтыг л ямар ч үед ярих юм байд юм аа. Бага бага би ихдээ ялтыг үснэ ярих юмгүй болчих юм аа гэж бодож ярьсан даа тэгт хэлчихлээ. Аюу бүгдийн ямар ч үед ярих юм байд. Үсгийн баг хийх шиг юу харцгаа бүгдээр Premier Sport Network-аар гарах. Хоёрдог бүгдээр харцгаая. Ямар гаш. За хэрвээ цурал сунах юм бол энэ 7 оноо дуусчих ямар ч гэсэн бүх тоглолтууд явах байгаа гэхтээ сумнаа. Маргааш нэг өдөр хоёр дуусчих юм биш тэл бас байгаад байна те. Юм бол өглөө болгон тоглолттой байна да. Хоцоллоо гэж завсарлахгүй юм байна те. Тийм үү? Тийм байна. Тийм үү? Яг энэ жилээр нь тэгээд байна те. Ингээд хахаж явчихаа тэгээд финал 6 сарын 7-нд. Финал угаасаа жилийн жилд яг юугаа яг тэр өдөр. Яг тэр өдөр тийм зарсан өдөр л. 6 сарын 7-нд тэгээд энэ жил айгүй хойно эхэлж байгаа байхгүй юу? Бүгэн хойно эхэлж байгаа. Хойно эхэлж байгаа. 6 сарын 7-нд ч маш хойно байхгүй юу? 6 сарын 1-2-нд эхэлж тийм. Энэ жил 7 тэгээд 6 сарын 16 17 гэхэд ер нь дуусна тийм. Энэ жил 24-нд 7-д 24-нд 7-д тоглох байхгүй. Хэрвээ гарвал тийм. Гэхдээ 7-д тоглох 7-д тоглохыг 24-нд За мэдгүй чи наадхаа өөр байна бодоод олсон. Байж дээсэн байхгүй. 24-нд би бол 7-д тоглох болж байгаа санаж лээ. 24-нд үзе битгий болдгоо. 24-нд драфт явагдчихэд байхгүй. Аа яг өмнө хөдөлжүүлээ дууссан тохиол байдаг л байхгүй. 7-д тоглох сунаад. Чи мэдгүй байгаа би ч чамаас арай удаан амжилттай. Гэхдээ яасаг нэ дахиад тайлбарлаж. За чи ойлгохгүй чи энэ буцаад үзээд тэр баажиг 16 оны финал яадаг шүү. Тэр чинь 6 сарын 20-д дуусаа маргааш нь 24-нд 7-д 24 мөрөн бол болж исэн тохиол байхгүй. Би энэ хийж байгаа ажил уусан. Яг үгүй ээ би нэг гац хоёр нэг галдаад юу сүртэй юм. Сайрнэс тоо хотлоо амар ихтэй орж ирж байна. Баяр сайн сүүлдээ баригдчих үнэн. Би бүр сая энэ жил финалыг хараад 24 ингээ бүр ингэ шок гэндэрсэн. 24 25-нд ч драфт болдог гэдэг. Бараг наадан болчих гэдэг. Уу тэгвэл яг нөгөө юу ялдгаар нөгөө бүх тоглогчдыг хангалттай амраад Лукагийн ч гинсэн гимтэлтэй бүх юм бас тийм байна. Лукагийн гинтэл шүү дээ нэг 100 юм болохгүй шүү дээ. Тийм тийм 6 сарын тедэн байла эдэргээд нэг 5-7 нэг амраад 100 болохгүй гэмтэл واخхой. За баярлалаа амраа. Өнөөдөр та хэд намайг аюу гай. Аюу гай тат тат байж идэх гэж. Тэгээ дараагийн 7 хүртэл бүгд тэгээд энэ би доктороо ирэх тогийн даваа гарах бүгд үлдцгээе. Хамт тугаар үүсгэжтэй.